Баярлалаа нариулагчид тэгэхээр эрхэм хүндэт үзэгчтэй. Дэлхийн түүхүүд цувралын Сирийн Хайрын Түүх цувралыг өнгөж та бүхэн хамтдаа бүгдээрээс үзтлээ. Тэгэхээр ухаарл хайрлам сургамжтай бодит түүхээрээ дэлхийд дахина 800 сая үзэгчдийг холбоод байгаа Дэлхийн Түүхүүд цуврал Монголд нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар үзэгч та бүхэн таалагдсан бахаа гэж бодож байна. Тэгэхээр олон нийтийн мэд хэрхийг хүндэтгэн Монголын үндэсний олон нийтийн телевизийн хойморт морлон ирсэн эрхэм та бүхэндээ энэ үдшийн амар амгаланг айлтгая. Тэгэхээр энэ кино найруулагч маань энэ киног бүтэн 5 жилийн турш одоо яг гол дүрүүдийг дагаж авсан юм гайхалтай хайрын түүхийг дөнгөж бүгдээрээ бас шууд нэвтрүүлгийн студид сууж үзлээ. Тэгэхээр уран цааш танаас би ер нь эхэлж үзэгчтэй хандаж асууя. Энэ одоо киноноос бид ямар сургамжийг авах ёстой вэ? Яг ер нь бол альва улс оронд ардчилсан нийгэм байгуулад хүний эрхийг дээдлээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлээд тэгээд орон нутгатаа улс орныхоо хөгжлийг одоо хөгжлийнх нь бодлогыг бүтээхт нь өөрсдөө оролцоод тэрнийг нь хэрэгжүүлэхт нь гар бие ороод ингээд явж байвал аз жаргалтай их орондоо орон гэртээ ингээд байх амьдралтай л байх л байна л. Гэтэл харамсалтай нөгөө их олон улсад бол ийм одоо хүн шиг амьдрах боломж бол байхгүй л байна л. Тэгээ тийм учраас одоо янз бүрийн хавчлаг, дарамт, шахалт, зовлон, тарчлан юм болгоныг л туулж шít. Тэгэл эцсийн эцэд ингээд харахаар зэрэг хөрхий одоо хичнээн их тийм юу гэдгийг одоо сайн сайхны төлөө тэмцээ, хувьсгалын төлөө хувьсгал хийгэж тэмцээд ингээд явж исэн ч гэсэн хичнээн их дарамтыг үзэл тэгэл одоо амьдралаасаа тий бүх юм одоо энэ эмэгтэйгийн амьдралыг харахаар зэрэг л бол одоо үнэхээр харамсалтайсан гэж байгаа байхгүй их хүн тэгсэн мөртлөө бас нэг хувьсгал хийчгээд үзэл санааныхаа төлөө одоо ингээд үнчээр зүтгээд тууштай ингээд байгаад байдаг гэсэн тэгээд ингээд хоёрдмал амьдралаасаа болоод ингээд яаж чадахгүй одоо байдалд ороод нөхөр нь ч бас зарим үед ойлгохтой зарим үед ойлгохгүй тавь шүү дээ тэгэл мань хүний хийж чадж байгаа юм бол ядтал би хүүхдүүдээ нэг одоо аюулгүй газар авааччлаа тэд нар маань сургуульд сурж байгаа гэл тэгэл яг өөрөө болохоор зэрэг тэнд хүний нутагт амьдарч чадахгүй л байгаа байхгүй хүний нутагт амьдарч чадахгүй буцаад их орноо ботсон хэвээрээ тэр хувьсгалыг яаж хийх ёстой байсан тэр ерөн зөв байсан юм уу буруу байсан юм уу мэдээж өөрчлөх ёстой яаж өөрчлөх байсан бэ л гэдэг юмыг л тэгэл бодсоор л явж байна л да. Тэгэхээр зэрэг зүгээр ингээд одоо ингээд бодохоор зэрэг юу гэж бодогдгоо гэхээр ихэнх энэ одоо дөрвөсөд гарч ирж байгаа дайн байлдаан болж байгаа мөргөлдөөн болж байгаа байгалийн гамшиг болж байгаа энэ болгон юунаас үүсэлтэй вэ гэхээр зэрэг иргэдийн одоо дуу хоолойг сонсдоггүй иргэдийг оролцуулдаггүй тэд нартай зөвлөдөггүй тийм байдлаас л болж энэ бүх хямралч нь үүсэж байгаа байхгүй тэгэхээр зэрэг яаж тэрнээс урьдчилан сэргийлэх вэ гэдэг юмыг бид нар Монгол улс ч гэсэн одоо бас бодож ах хэрэгтэй байхгүй манай Монгол улсд бол одоо тогтвортой хөгжил гэдэг ингээд авцсан байдаг байгаль орчин гээл нийгмийн асуудал эдийн засгийн одоо өсөлт гээл ингээд явждаг энэ гурван юмыг бид нар тэнцвэрийг хангаж чадахгүй л байгаа учраас манай ч гэсэн яг үнэндээ бол орон нутагт хүмүүс дөрвөөд л хот руу нүүж ирж байгаа байхгүй манайд бол усны ч асуудал одоо удахгүй үүснэ ер нь бол байгаль орчны ч асуудал үүснэ Тэгэхээр ижил төстэй зураг бидний Монгол оронд ч бас байна гэсэн санаа. За баярлалаа. Тэгэхээр профессор Уланбаяр та ямар өнцгөөс нь юуг илүү үзэгчтэй онцолж хэлмээр санагдав юу? Тэгэхээр яг энэ бол манай үзэгчдийн сайн мэдээлэлтэй. Энэ бол ер нь 2011 онд олон улсын харилцаанд ялангуяа Хоёр хот орнод Арабын ертөнцид гарсан Арабын хувьсгал, Арабын хавар гэдэг. За энэ үйл явц бол маш том үр дагавар үлдээсэн. За энэний нэг гол үр дагавар бол Сирийн иргэний дайн байсан. За Сирийн иргэний дайн бол бараг одоо 8 жил үргэлжилж тэгээ 19 оны ихээр бол ерөнхийдөө үндсэндээ бүрэн дууслаа гэж аль бие усаар зарлалаа л да. Тэгэхээр эндээс хамгийн гол одоо дүгнж байгаа зүйл юу вэ гэхээр энэ олон 10 жилээр бол энэ Арабын ертөнцид бол засгийн эрх үржсэн одоо авторитар дэглэм гэж ярьдаг л да. За зарим тохиолдолд бол бараг одоо тоталитар дэглэм гэж ярьдаг. Эдгээр одоо бүс нутгуудад бол улс орныг удирдах байсан 30 40 50 жилээр удирдах байсан энэ дэглэмийн эсрэг бол Арабын хувьсгал бол маш хүчтэй өрнөсөн. За энэнд бол юуны өмнө бол яг Америкийн нэгдсэн улс өрөндийн одоо ардчлалыг төвийн дэвдрэх үйл явц бол маш чухал үүрэг нөлөө үзүүлсэн. Гэтэл бол
Энийг бол хамгийн үр дүнтэй шийдвэрлсэн улс нь бол Түнис байж байгаа. Түнисийн хүний эрхийн төлөө дөрвөлөгдөг бол одоо энд бол иргэний дайнгүйгээр асуудлаа шийдвэрлээд энэ Түнисийн дөрвөлөгдөг бол Инх тайвны Нобелийн шагналыг бол 2016 онд 17 онд авсан шүү дээ. Гэтэл Сирийн дэглэнд бол өөрөөр хэлбэл яасан бэ гэхээр өөрийнхөө байр суурийг бол үхэн хатан зурж үтсэн л дээ. Энэ нь бол одоо иргэний дайнд хүргэсэн. За тэгээд Сир, Иракийг дамсан исламын улс бүлэглэгдэх айхтар алан идэх юм бүлэглэл бий болсон. За энэ дайн бол олон зуун мянган иргэд бол энэ дайн шашин хооронд үндэстэн хооронд энэ иргэний дайнаас болоод тэгээд энэ бүс нутагт бол их гүрнүүдийн маш том геополитикийн өрсөлдөөн бас явагдсан. Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, Хятад гэдэг өрөндийн орнууд гэдэг. Тэгээд энэ их том иргэний дайны үйл явц бол энэ дайн бол сүүлдээ бол маш ноцтой байдал болсон. Ойролцоогоор энэ дээр бол бараг 400 мянган хүн бол энэ иргэний дайнд амь үргэжсэн. Олон зуун сая хүмүүс бол их орноосоо дөрвөн зайлсан. Тэгэхээр энэ кинон дээрээс бол яг энэ дөрвсөн зөвхөн одоо нэг хоёр одоо нэг гэр бүлийн амьдралын одоо түүхгүй бол харагдаж байна л да. Одоо энэ бүх дайныг бол энэ гэр бүлээр төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ дээрээс бол юу бид нар бол юу дүгнж гэнэ гэхээр ерөөсөө олон 10 жилээр одоо засгийн эрх байсан энэ дэглэн бол өөрийнхөө байр суурийг бол чөлөөтэй тавьж өгөхгүй ямар их айхтар үр дагавар иргэний дайн энэ бол одоо ямар ноцтой үр дагавар энэ бол дэлхийн нийтийн хэмжээнд маш хүчтэй нөлөөлсөн. Тэгээ энэ бол дөрвөсдийн давлгаа бол Европыг бол нөмөрсөн. Ялангуяа Европын өөрийнх нь үнэт зүйл дээр бол энэ маш ноцтой асуудлыг бий болгосон. Тэгээ энэ дээрээс бол яг маш олон хүмүүсүүд бол гадаадад бол дөрвөлээ маш олон ялангуяа Турк улс, Европ за бидний энэ кинон дээр бол жишээлх юм бол Франц улс бол оргон л олгосон байж байна л да. За тэгээ олон хүмүүс бол Америк руу очиж ирсэн. Тэгээ энэ дээрээс бол яг үгээр хамгийн гол нь амар тайван нутагт бол эцэг бол амар бол одоо хүүхдүүдээс сургууль соёлд оруулах хүүхдийн ирээдүйн төлөө л одоо санаа зовж байна л да. Тэгээ дараа нь яг Франц бүсгүйтэй гэр бол амьдрал нь өөрчлөгдөд явсан юм байна. Тэгэхээр ер нь бол бид нар бол эндээс бол юу харж ийн вэ гэхээр ерөнхийдөө бол энэ дайн дайжин дөрвсөн энэ олон зуун иргэдэд бол улс оронд бол их өвөөмөр хандах ёстой. Хүн инэрэнгүй хүмүүнлэгийн үүднээс бол бид нар хандах ёстой. Ямар их одоо зовлон зүдгүүрийг бол дамжиж эдгээр хүмүүсүүд одоо ийм байдалд хүрж ийн гэж. Нөгөө нэг зүйл бол ерөнхийдөө бол одоо энэ тоталитар ийм авторитар дэглэмүүдийг бол ер нь бол засгийн эрхнээс бол ховсглаар бол хүчээр одоо умгах шаардлагатай байж байгаа. Энэ бол ер нь түүхэн явдлаас бол зайлшгүй гарч ирсэн зүйл л дээ. Зөв үр дагавар нь бол маш ноцтой ийм л үйл явдал болсон. Тэгэхээр энэ өнгөрсөн одоо энэ 21-р зууны их үеийн хамгийн том одоо эмгэлт ийм үйл явдал боллоо. Тэгээ энэний л одоо түүхийг маш одоо иргэний нэг гэр бүлийн хувь заяагаар л одоо ингэж харууллаа л да энэ кинонд гэж л ингэж хэлэх гээд байна. Одоо үеийн одоо зөрчил мөргөлдөө хэрхэн гэр бүлд маш гүнзгий тийм ээ нөлөөлж одоо зөвхөн энэ бол маш олон гэр бүл яг л ийм л дүр зураг үргэжсэн ам үргэжсэн гэдэг одоо маш олон түүхүүд байж байгаа. Энэ дээр бол одоо яг эдгээр бол илүү бүтэн үлдчихсэн байна. Гэтэ яг гэр бүл нь салсан тухай зөрчилтэй бол маш их гарч ирж байна тийм ээ. Өмгөөлөгч та Монгол ямар ухаарлаа авах вэ? Энэ киноноос ер нь бол маш олон одоо сэдв сургамж авах асуудлууд байна. За манай Монгол улсын хувьд бол мэдээж хэрэг одоо дөрвөсдгийг одоо хүлээж авах асуудал бол манай Монголын улсын хувьд бол боломжгүй гэж үздэг. Тэрнтэй ч салдыг байдаг. Гэхдээ манай Монгол улсаас одоо 40 мянга 50 мянга гэдэг маш олон залуучууд одоо цагаачлаар гарсан. Тийм ээ? Одоо Солонгост байж байна, Шведэд байж байна. За ингээд үзэхээр бол энэ дөрвөсдийн асуудал бол дэлхийн нийтийн их том асуудал болоод нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд одоо дээд одоо зөвлөл хороо гэж байдаг. За мөн 51 оны дөрвөсдийн эрхийг хамгаалах тухай конвенц одоо байдаг гарсан байгаа. Энэ конвенцийн дагуу дөрвөсдийг одоо хүлээн авсан улсын орнууд улсууд бол буцааж явуулдаггүй. Ажлыг амьдрах сурч боловс нөхцөл хангадаг. Тэгэхээр энэ дайн байлдаан одоо ялангуяа сүүлийн энэ улс орнуудын тогтворгүй байдал геополитикийн сонирхлоос болоод энэ шашин хоорондын мөргөлдөөнд болоод энэ ялангуяа одоо Арабын орнуудаас Африк орнуудаас Африк хэмжээний хүмүүс Европ руу
хөгжинг орнууд ч ингэж дөрвөх болсон. Тэгэхээр энэ бол дөрвөлтийн асуудлаар бол одоо ялангуяа тэр конвенцэд бол Азийн худал орн нэгдэг байдаг. Манай Монгол улс нэгдээгүй. Тэгэхээр энэ дөрвж очиж байгаа хүмүүс нь бол ганц нэгээр очдоггүй. Олон зуугаар, олон цаяараа очдог. Тэгээд тэнд бол иргэншлийг бий болгодог. За тэгээд сөрөг үр дагаврууд маш их хэмжээр авч ирдэг. Тухайн орнд гэмт хэрэг өсдөг. Та нар шивэдэг мэдж байгаа. За тэгээд шашин хооронд мөргөлдөөн гарах маш олон сөрөг үр дагавартай байдаг. Тэгэхээр энд зөвхөн Монгол улстай холбогдуулаад хэлэхэд бол 51 оны конвенцэд бол Монгол улс нэгдэн орох ямар нэгэн үндэслэл байхгүй. Монгол улсын одоо аюулгүй байдал тусгай нөхцөлд энэ маш их сөрөг нэрээр үзүүлэх учраас бол манай тийм болзошгүй учраас үндэсний одоо аюулгүй байдлын үзэл баримталд бол энэ талаар тусч өгсөн байгаа. Тэгэхээр Монгол улсыг одоо Джон Керри ирээд одоо энэ конвенцэд ороогүй байсан мөртөө жил бүр та нар Араб орнуудаас 3,000 одоо дөрвөлтийг аваа гэдэг тулгалт бол хийгдэж байсан. Ингээд үзэхээр бол одоо би яг одоо тэр ямар ч усан Монгол улсын хувьд бол дөрвөлтийг авах үйл хэрэгцээ орчин бол байхгүй. Тэр конвенцэд орох шаардлагагүй гэдэг одоо хуульчгийн хувьд бол боддог. Тэгтээ мэдээж хэрэг одоо улс орнуудын хөгжлийн явц байдал бол манай Монголын хувьд бол одоо хамгийн гол асуудал юу гэхээр одоо зөв системээ бүрдүүлээд одоо хоёр тангимтай парламент бий болгоод улс орноо хөгжүүлж одоо юм хөгжингүү одоо хүмүүсээ одоо тийжээж тийм ээ хүмүүсийн цалин мөнгөний нэмэгдүүлж зөв амьдралыг бий болгохгүй бол одоо Монгол орноос бол харин дөрвөх биш тийм ээ зүгээр цагаачилж гарч явж байгаа хүмүүс маш их байгаа. Тэгээд Монгол иргэд бол гадаадд очиод бол одоо цагаач гэдгээр бол хүлээж авдаг учраас дөрвөгч болж хөвөрч янз бүрийн одоо худал мэдээлэлч янз бүрийн арга хэрэгслээр цөөн тооны хүмүүс нь бол тэнд дөрвөгчийн одоо статус олж авдаг. Иймэрхүү тохиолдол бол нэлээд байгаа. За баярлалаа. Цэцэн заяа зохицуулагчтай киног хараад юу бодлоо? Ер нь бол одоо ямар ч дэглэмд амьдарч байсан тий ямар ч одоо төрийн тэргүүнтэй засгийн газартай байсан тэд бүгдийг явуулж байгаа тэр бодлого бол энгийн иргэдэд бүр шууд ингээд яаж хүрдгийг тэр тусмаа бүр ингээд нийгмийн хамгийн жижиг бүлэг болсон гэр бүлтэй тэрнээс гадна бүр нөгөө өөрийнхөө эрхийг хамгаалж чаддгүй шаардаж чаддгүй хүүхдүүдэд те яаж тусч байгаа юм сэтгэл зүйн болоод бие махбодд нь те өсөлтөнд нь одоо тэр гэр бүлийн орчинд яаж нөлөөлж байгаа гэдгийг айгуу тодоор харуулсан кино ингэж үзэж байгаа байхгүй. Тэгээд нэг талаас үзэх юм бол яг уу Франц бол жишг болоод те тэр дөрвөгч нарыг улс төрийн оргилыг нь хүлээн зөвшөөрч аваад ингээд тэднэрт оргил өгчлөө шүү дээ тийм. Гэтэл түрүүн багшийн хэлсэнчлэн маш олон дөрвөгчд тэнд зөвхөн одоо тийм тоо байдаг л да. Одоо хэрвээ гэр бүлээрээ явах гэж байгаа бол $7,000 төлөөд завинд суугаад тэгээд Туркид очдог. Тэр аялалд тэр ачаа хитэрсэн тэр завинд суугаад хэдэн саяараа тэр дөрвөгчд өгч байна. 15 онд нөгөө нэг хүүхдийн нэг зураг явжсэн да. Далайн эрэг дээр тий дөрвөгчдийн тий энэ мэтчлэн яг улс төрийн оргил хүсээд очлоо тий маш их эрсдлийг өндөр эрсдлийг аваад очиж гин хүлээж авч байгаа улс Франц гэж авсан боловч хүлээж авахгүйгээр тэнд бас эргээд нөгөө хүний эрхийн зөрчил гарч байгаа маш олон тохиолдлууд байдаг. Amnesty International бол яг энэ дээр илүү төлхөө ажилтдаг юм л да. Жишээлх юм бол одоо нөгөө Европ руу урсж байгаа маш олон дөрвөгчдийн тэр цувааг таслан зогсоож тогтоон барихын тулд те одоо нөгөө халуун цэг гэдэг бодлогыг Италид ч гэсэн гаргаж ирээл те яг тэн дээрээ шууд одоо хилээр орж ирж байгаа дөрвөгчдийг бүгднийг бүртгэж аваад шалгаад яг үнэхээр улс төрийн оргил хүсээд байгаа мó өөр зорилготой ирж байгаа мó те тэрийг ингээд шалгаад тэгээд тэднэрт төр үнэмлэх олгоод ингээд цаашаага ерөнхий одоо суур боловсролын те эмнэлгийн анхны шатны тусламжийн тэр битгий хэл одоо хүчирхийлэлд өртөх хүний эрхэд зөрчилд өртөх боломжтой тэр эмзэг бүлгийнхийг бүр илүү одоо анхаарч үзэх хамгаалалт авах тийм одоо зорилгоор одоо тийм халуун цэгүүдийг байгуулж ирсэн гэдгийг тэгэхээр харамсалтай нь энэ бол эргээд нөгөө хүчирхийлэл уул уурхай бүр ингээд улам тэрийг дэврэгдэг тийм хүчин зүйл болчиход байгаа юм л та. Энэ дээр бол бид нар зөвхөн дөрвөстэй асуудал энэ дайнаас болоод иргэний дайнаас болоод хүмүүс ингээд яваад байна тий энийг хүлээж авах хэрэгтэй инээ тэрээгээд ингээд шууд ярихаас гадна тэрнийг ингээд нэг юм дараалалтай тий жишээлбэл халуун цэг дээр ямар ч шалтгаангүйгээр одоо цагтаа
эрүүдэн шүүсэн, хүчирхийлсэн тий заримд нь бүр бэлгийн дарамт үзүүлсэн тий хүчээр одоо хүсгүй байхад чинь хүчээр одоо янз бүрийн юм яриулсан ч юм уу тий ингээд дарамтлсан гэх мэтлэн маш олон юм хэрэгүүд эрүүдэн шүүлттэй холбоотой маш олон юм хэрэгүүд гараад одоо болтол бол энэ байж л байгаа юм л та. Үнэхээр 1951 онд олон улсын дөрвөгчдийн эрхсэн байдлын тухай конвенц батлагдсан тий. Гэхдээ тэр яг хэрэгжиж байгаа байдал нь бас өнөө үед бас ямар байгаа юм тий. Энэ нь бол яг хуу энэ гэр бүл хичнээн одоо янз бүрийн хүчин зүйлүүдийг тий янз бүрийн проблемуудыг ингээд даваад ингээд сайхан амьдрал хүүхдүүд нь хүрсэн гэрэл гээтэй байгаа ч гэсэн тэнд бас нөгөө тэр шатыг дамжиж чадахгүй тэндээ гацаад байгаа маш олон иргэдийн тэ хүний иргэн гэхээс илүү хүний одоо асуудал яригдах хэрэгтэй байхгүй бид нар тэрийг бас ингэж бодож чадахгүй. Үнэхээр бид нар одоо аль нэгэн улсын иргэн байх хэрэгтэй те. Үнэхээр тэр улсад оронд амьдрах боломжгүй мөрдлөг хавчлагтай те улс төрийн дарамттай бүр амьдрах орон зүгтгаас дайчгаас өөр аргагүй нөхцөл байдалд орсон тэр хүмүүсийг одоо чи одоо нөгөө тэн дээр гарлаа штэ. Би Палестины иргэн болохоор чи намайг тэгж гин үү гэд гэр бүлийн зөрчил гарч ирдэ штэ. Тэн дээр тэгэхээр энэ иргэн гэд нөгөө нэг ингээл Сир улс энэ дөрвөгчдийнхээ асуудал та нар өөрсдөө хариуцлага хүлээх ёстой тий. Тийм нөхцөл байдалтай хандхаас илүү энэ ийм нийгмийн хандлагыг нь бүр энэ таслан зогсоогоод энэ ямар улсын иргэн байхаас үл хамааран энэ чинь хүн шүү дээ тий. Одоо эдлэх ёстой үндсэн эрхээ эдлэх ёстой шүү дээ гэдэг дээр аль ч улсын засгийн газар хөгжиж буй жолоод хөгжингүй тэр хүлээж авч байгаа Европын улс орнууд ч гэсэн тий харилцан тохиролцож байгаа улсууд нь ч гэсэн яг хүн гэдэг утгаар нь авч үзээч тий. Хүний эрхийг одоо нэн тэргуунд тавьж үзээч улс төрийн ашиг сонирхлоосоо илүүтэйгээр тий гэдэг тал дээр бол илүү нөгөө яг уу байгууллагынхаа үйл ажиллагааны чиглэлтэй уялдуулаад тэн дээр илүү их анхаарал тавьж үзлээ л да ерөнхийдөө тий. За баярлалаа гэсэн заяа зохицуулагч. Тэгэхээр тэгэлгүй яг таны хэлсэн дээр бас нэмээд хэлгээд сая 2018 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга яг одоо цэцэн заяагийн санааг их онцолсон байлээ. Би бас энэ зашаанд ашиглаад бас хэлчихье гэж бодож байгаа үзэгчтэй. Яг хэдийгээр өнөөдөр хүний эрхийн одоо нэгдсэн үндэсний байгууллагын конвенцээр тийм 1951 оны конвенцээр 140 гаруй улс орнууд одоо эвлэлтэнд нэгдсэн хэдий ч гэлээ өнөөдөр энэ одоо конвенцийн хэрэгжилт бол төдийлөн бидний одоо төсөөлж байсан тийм үр дүн бол гарахгүй байна. Нэгч улс орн гэж хэлсэн байгаа штэ. Нэгч улс орн дөрвөж байгаа хүмүүсийг дөрвөгчдийн хамгаалтын асуудлыг төдийлөн одоо хангаж чадахгүй байгаа нь энтэй бид нэр эвлэрхүү failed off тийм ээ бид нэр ингээд бууж унаж өгөх үү энэ хоёрын нэгийг бид нар одоо сонгох хэрэгтэй байна гэдэг дээр их акцент өгч ингэж хэлсэн үнэхээр энд бас дурдж хэлмээр санагдчихлаа. Тэгэхээр мэдээж бидний энэ кино хийсэн Сир улс маань өөрөө болохоор мэдээж дөрвөгчдийг хамгийн одоо ихээр гаргадаг одоо сая сүүлийн үеийн 2018 онд хичээл 5.5 сая дөрвөгчд гарсан байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө дэлхийн хэмжээнд аваад үзэхээр зэрэг Сир 5.5 сая өмнөд Судан тийм ээ одоо 2.5 сая баг Монголын хүн амтаа баг ижилхэн тийм ээ. Нөгөөх нь болохоор зэрэг хаандах байла Пакистан байсан байхаа тийм. Энэ гурван улс орн бол ерөөсөө дөрвөгчдэрээ дэлхийд хамгийн тэргүүлж байгаа юм улс орн биз. За найруулагч маань 3 минут дутав ингэж ингээд батагтар докторороо би үндэсний олон нийтийн телевизийн 1-р суугт нэвтрүүлгийн төгсгөл болгож одоо тэгэхээр дэлхийн нийт маань 2018 онд 12 сарын 17-нд дөрвөгчдийн тухай пактыг баталсан байгаа. Энд 191 орн энэ пактыг баталсан. Тэгээд 51 оноос хойш одоо засгийн газар энэ дөрвөгчдийн талаар ямар ч одоо асуудал нааштай байхгүй байна гэдэг дээр бас олон улсын харилцаанд энэ оролцогчид байна одоо дүгнэлт хийгээд сая 18 онд энэ пактыг баталсан гэдэг нь бас одоо үзэгчдэд нэмж хэлэхэд бол таатай байгаа. Тэгэхээр энэ нөгөө хүлээж авж байгаа улс орнууд энэ дөрвөгчдийн тал дээр одоо хэрэг хүлээж авч ивэл бас олон улсын хамтын нийгэмлэгээс ямар одоо тийм нөгөө юу дэмжлэгийг үзүүлж болох вэ гэдэг дээр тулгуурсан юм пакт байгаа. Хоёрхан орн энэ пактыг батлаагүй. Америк нөгөөх нь Латв байсан баха. Литвч лөө. Тэгэхээр бусад бүх орн бол энэ пактад бол одоо ойшоосон, дэмжсэн. Тийм учраас бас энэ дөрвөгчдийн асуудал дээр одоо нааштай тал бол гарч байгаа гэдгийг энэ
эцэст нь хэлэхэд бас. Ер нь киног хараад танд юу гэж бодогдсон бэ киноны? Энэ нэг л айлын амьдралыг үзүүлж байна. Цаана нь болохоор хүлээж авж байгаа улсад ч ямар асуудал, айхтар асуудал байгаа илээ. Мөн энэ одоо Сирийн дөрөвсд дээр ямар амар асуудлууд гарлаа тий. Энэ бүхэн бол одоо нэг л талын үзүүлсэн. Гэхдээ цаашдаа бол энийг бүр сайн одоо сургамж болох үүднээс бас олон айлын амьдралыг бас үзүүлээсэ. Ядаж нэг ч ихсэн айл тий. Энэ одоо дөрөвсдийн эрх зүйн байдлаар хэрхэн яаж хангагдж байна вэ гэдэг нь харагдаасаа гэж хэлж байна. Уучлаарай сошиал сувагт үргэлжлэн бид нар заяа. Ер нь тэглгүй авах мэдээж одоо кино найруулагчийн шийдэл бол мэдээж олон айлуудыг авахаас илүүтэй нэг гэр бүлийн хүрээнд ингээд авч үзхийг энэ шийдлийг одоо авч илдээ. Гэхдээ энд бол дөрөвстэй холбоотой бүхий л одоо үе шатууд тийм ээ бүгдээрээ таарчиж ямар улсаас хаашаа гараад дөрвж гэн оргинол ирж гэн улс төрийн одоо эрхээ олгож гэн тий гэр бүлийн хооронд тэр гүн их уй гашууд зовлон яаж үргэлжилж хэдийгээр хувьсгалтынд гараад үлдсэн ч гэсэн эргээд тэр гэр бүлийн хүрээнд тэр хувьсгал нь яаж бас их үргэлжилж гэн тэр хүүхдүүд ялангуяа тийм ээ сая цэцэн заяагийн хэлдэг шиг ингээд энд бол миний бодлоор бол бас бүхий л одоо амьдралын энэ хоёр одоо гэр хайртай хоёр хосуудын амьдралын түүх бол их олон зүйлийг бас хүндрэлтэнд биднэрт одоо мессеж болгож, сургамж болгож, ухаарууллыг бол өгсөн болов гэж ингэж бодож байгаамаа. Тэгэхээр ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн дэлхийн түүхүүд уран бүтээлийн багаас бэлтгэн үзүүлсэн Сирийн Хайрын Түүх бүтээлийн үзэгч та бүхэндээ бид хүргэлээ. Ингээд 3 улирлын турш буюу 34 дугаарыг үзэгчид одоо байнгын үзэгчид та бүхэн бидэнтэй хамт байсан та бүхэндээ төслийн уран бүтээлчдийн одоо өмнөөс болно одоо төслийн удирдагчийн хувьас одоо гүн талархлаа илэрхийлье. Ингээд өнөөдрийн та бүхэнд үзүүлсэн Сирийн Хайрын Түүх гэсэн энэ бүтээл маань Дэлхийн Түүхүүд цувралын одоо 3 дугаар улирлын төгсгөлийн дугаар байсан юм аа. Ингээд харин өнөөдрийн кино хэлэлцүүлгийг үзэгч та бүхэн одоо уламжлал ёсоор сошиал 4 сувагтаа үргэлжлүүлэн үзээрэй. Ингээд эрх намар эргэн уулзъя баяртай үзэгчтэй. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Сошиал сувагт Дэлхийн Түүхүүд цувралын Сирийн Хайрын Түүх бүтээлийг сонгон үзэж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн хоймроос кино хэлэлцүүлэг маань үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Ингээд өнөөдрийн бидний кино хэлэлцүүлгийн сэдэв маань 2 секунд тутамд. Яагаад ингэж нэрлсэн болохыг та бүхэн манай кино хэлэлцүүлэг үзэж мэдэх болно. Ингээд YouTube, Twitter, Instagram, Facebook гэсэн үндсэн 4 сошиал сувагтаар манай одоо контент нэвтэрч байна. Ингээд үзэгч та бүхэн одоо кино хэлэлцүүлэгтэй холбоотой болон сая бидний үзүүлсэн Сирийн Хайрын Түүх кинотой холбоотой санал хүсэл бас асуулт байвал бидэнд одоо саадгүй илгээгээрэй. Бид манай панелистууд маань та бүхний сонирхсан асуулт болон санал хүсэлтийг бид нар бол одоо аль болох боломжоор бид нар авч асуултанд нь хариулах болно. Ингээд бүгдээр кино хэлэлцүүлгээ үргэлжлүүлээ. Сая профессор та нэг юм хэлийгээд гараа өргөдөөс нь одоо энэ шууд үргэлжлүүлээд явчих. Монгол улс бол яг 51 оны дөрөвсдийн конвенц 1967 оны нэмэлт протокол гэдэг энэ хоёрт бол нэгдээгүй. Гэхдээ Монгол улсын ардчилсан үндсэн хуулийн 18-ын 4-р бол дөрвт бол заасан байж байгаа. Улс төрийн үзэл бодлоосоо одоо болоод өөрөөр хэлбэл одоо дөрвсөн хүн одоо хэрвээ хүсэлт гарах юм бол улс төрийн оргонд л олгоно гэдэг. За нөгөөх нь бол гадаадын иргэдийн эрх зүйн байдлын тухай хуулийн дээр бол бас заасан байгаа. Монгол улсын үнэт зүйлтэй хашилдаад ингээд Монгол улсад төрж ирээд одоо
орнох юм бол зөвшөөрөл олох боломжтой гэж тийм улс төрийн олох боломжтой гэсэн ийм эрх зүйн зохицуултууд байгаа. Нөгөө нэг зүйл бол яг 1981 оны эрүүшүүлтийн эсрэг конвенцэд Монгол улс нэгдсэн. 81 оны. 81 оны. Тэгээ 81 оны эрүүшүүлтийн эсрэг конвенц гэдэг. Энэ дээр бол нөгөө гаднаас дөрвж ирсэн хүмүүсүүдийг буцаах үл буцаах тухай өөрөөр заалт байдаг. Тэгэхээр энэ бол Монгол улс нэгдэн орцсон учраас олон улсын гэрээнд нэгдэн орох нь бол олон улсын шин чанартай давмгаалах хэрэгтэй учраас энэ бол үйлчлэх ёстой. Нөгөө нэг зүйл бол 1989 оны хүүхдийн эрхийн тухай конвенц гэж байж байгаа. Энэгээр бол өөрөөр хэлбэл одоо асран хамгаалагч хүч байсан тэр хүүхдийг хүлээж авах гэсэн Монгол улс нэгдэн орцсон учраас. Тэгэхээр бид нар бол хэдийгээр 51 оны конвенц болоод 67 оны нэмэлт протоколд илсээгүй боловч бид нар бол бас эрх зүйн дотоодын зохицуулалт бол байдгиймээ гэдгийг хэлэх гээд байгаа. Яг хөө зүгээр Монгол улс бол өөрөө бол тухайлах юм бол Монголд бол 1911 оны үндэсний эрх тусгаар тогтнол сэргийн тунгалтын дараа Монголд бол гаднаас маш их олон өвөр Монгол бараг өвөр байглаас бол маш олон хүмүүсүүд Монгол дөрвж орж ирж байсан. За 1917 оноос 20 оны одоо зөвлөлт Орос улсад иргэний дайнгарахад бол өвөр байглаас маш олон хүмүүс дөрвж орж ирж байсан гэдэг юм уу. Эсвэл бол ер нь бол яг 30-аад онд монголчууд өөрсдөө бас нөгөө лам нарын хувьсгалын дараа бол манайх маш олноор дөрвжсэн л да. Ер нь Солонгосын дайны үед бол 1952-оос 59 оны хооронд бол Солонгосын дайны үед бол Монгол улс ч юм бол 197 сурагч хүүхдүүдийг бол одоо багш нартай хамт бол 30 гаруй багш нартай хамт бид нар бол одоо хүлээн авч төвөгөрч барахгүй бол энэ зайсан амд ч нь бол одоо зуны шарга мортын амд ч нь бол өвлийн юм орон сууцтай сургаж байгаад бол бид нар нутаг буцааж ирсэн. Тэгээд 1979 оны Афганистаны дайны үед бас Афганистанаас ирсэн 20 гаруй оюутнуудыг бол 20 гаруй хүүхдүүдийг бол Монголын засгийн газар хүлээж аваад сургаад тэгээд нутаг буцааж ирсэн. Энэ үед бол Афганистаны элчин сайдын бол Монголд ажиллаж байсан л да. Монголын элчин сайд мөн Кабулд ажиллаж байсан. Тэгээ гихмчлэнгээр бол зүгээр өнгөрсөн түүхэнд бол бид нар бол гадаадын иргэдийг бол энэ дайнд ажнаас нь болоод одоо энэ дөрвс хүмүүсүүдийг Монголын засгийн газар хүлээж авч өөрийнхөө бололцооны хэсгээр ялангуяа Солонгосын дайны үед гэхэд бид нар бол 8.5 сая төгрөгийн зардал гаргаж ирсэн байхгүй. Тэгээ ийм одоо бидний өөрийн ийм туршлага энтрүүд бол байж байгаа. Зөвхөн өнөөгийн нөхцөлд бол одоо ийм масс буюу гэж хэлж байгаа юм те. Одоо олноороо дөрвөх гэдэг асуудал бол бас нэг өөр. Тэгэхээр энийг бол бид нар бол яг энэ конвенцийн дагуу бол бид нар өөрөөр үүрэг хүлээгөөг учраас бид нар болцооны хэмжээнд авах дотоодын эрх зүйн зохицуулалтаар зохицуулах боломжтой. Гэхдээ энэ дээр нэг зүйл байна. Дөрвөсөд болоод цагаачлал хоёр гэдэг чинь хоёр өөр юм байхгүй. Нэг нь иммигрант, нөгөөх нь рефьюж гэж. Тэгэхээр энэ хоёрын хоорондын зааг ялгааг бол бид нар бас сайн гарах хэрэгтэй. Нэг нь бол дайн дайжин, иргэний дайн улс төрийн дарамт шалтгаасаа те амьдрах нөхцөлгүй болоод өөрөөр хэлбэл уугуул нутгаасаа зайлж байгаа. Нөгөөх нь бол зүгээр одоо эдийн засгийн амьдралын те янз бүрийн шалтгаанаар бол гадаад орнуудад бол ажил төрөл хийхээр миграц гэдэг явж байгаа юмуд үйл те. Тийм учраас бол бид нар энийг бол анхаарах та. Зүгээр сая өчигдөр бол нэгдсэн үндэсний байгууллагын хүний дөрвөсний асуудал хариуцсан дээд төлөөлөгчийн газар бол 2019 оных тайлын илтгэлийг хэвлэлсэн байна. Хэвлээ гаргасан байгууллага өөрөө Женевт байдгийг бид бүгд мэдж байгаа. Тэгэхээр энэ бол 2001 онд бол ер нь нийт дөрвсөн иргэд бол 22.3 сая байсан. Энэ жилийн илтгэлээр бол үндсэндээ 79.8 сая болтлоо өссөн байна. Энэ бол асар их тоо. Энэ бол өөрөөр хэлбэл эдгээрийг бол одоо хамгийн том хүлээн авч байгаа улсаар бол үндсэндээ Турк улсыг одоо шалгаруулсан билээ л да. Ер нь бол тогтвортой сууршуулсан улс орнуудаар бол Канадыг 1-р байрт, Америк 2-р байрт, Австрали 3-р байрт гэдэг ингээд ийм улсуудыг байрын нийслүүлсэн тайлын илтгэлийн дүн дээр нь гарсан билээ. Тийм учраас бол ерөнхийдөө энэ олон сая одоо иргэд бол ингэж уугуул нутгаасаа энэ дайны хөллөөс бол дайжгинж одоо ингэж дөрвж ийн л да. Тэгээд эдгээрд бол хүний эрх гэдэг одоо бидний 1947 оны хүний эрхийн тухайн төгөөмөл тунхаглалын үүднээс
За 1968 ч гэдэг юм улс төрийн эрхийн тухай практикт маш олон энэ гэрээ баримтчгуудын үүднээс бол улс орнууд бол тодорхой хэмжээнд бол эдгээр хүмүүсүүдийг хамгаалах үүрэгтэй гэж байгаа. Гэхдээ гол асуудал бол яасан бэ гэхээр дөрвж орж ирсэн хүмүүсүүдээс бол олон улсын террорист үйл ажиллагаанууд бол маш олон удаа гарсан. Энэ бол ялангуяа одоо Франц, за мөн одоо хэд хэдэн орнуудад бол өрөнд Европт бол террорист үйл ажиллагаанууд гарлаа л да. Тэгээ энэ бол өөрөө бол бас их томоохон асуудал дагуулсан байгаа юм л да. Тийм учраас бол гол асуудал нь бол юу вэ нөхөөр одоо энэ олон улсын терроризмтай холбоотой, за тэгээ эдийн засгийн нөхцөл байдалтай холбоотой энэс бол одоо дөрвөсчдүүд бол маш айхтар хатуу чанга бодлого одоо баримталж байна л да. Тэгээ энийг бол хэлэх гээд байсан. За орно хэлэхэр зэрэг бид нар бас нөгөө нэг энэ улс төрийн орогнол хайж байгаа хүмүүс тэгээ бас янз бүрийн энэ гамшиг дайн, тулаан, зовлонд ингээ өртөөд дөрвж байгаа улсууд хоёрыг бас нөгөө ялгаж ойлгох хэрэгтэй болоод байгаа байхгүй тий. Зүгээр бас нэг юм нэмээд хэлэхэд бол сүүлийн үед бол энэ экологийн дөрвөсөд гэж гарах юм одоо их юу болоод шүү дээ, бий болоод байна тий. Яг тэгвэл маш их одоо ойрхон давтамжтайгаар байгалийн гамшигуд бий болж байна тий. Цунамийн дөрвөсөд ч гэдэг юм одоо өөр юудын галтуул тэгэл одоо өөр юу гэдэг юм тий. Тэгэхээр зэрэг ер нь нэг тооцоо байгаад байгаа л да. Тэр нь юу гэхээр нэг 2050 он гэхэд бол экологийн дөрвөсөд бол 30 сая болно гэсэн тийм тооцоо гарчиж байгаа байхгүй тий. Тэгэхээр зэрэг энэ нөгөө эргээд би нөгөө түрүү хэлээсэн тий. Ерөөсө тогтвортой хөгжил гэдэг имийг л одоо бодохгүй л болохоо байсан байх шүү. Энэ улс орон дотор байгаа тэгш бус байдал, улс хоорондын тэгш бус байдал хоёроос чинь хамаг юм үүсэж шүү. Тийм учраас бид нар энэ хөгжлийнхөө бодлогыг өөрчлөхгүй бол болохоо байлаа. Одоогийн тийм манай энэ явж байгаа одоо дэлхийд даяар явж байгаа тий чөлөө зах зээлч гэдэг юм одоо энэ бодлого бол ерөөсөө биш байх шүү. Энийг өөрчлөхгүй бол болохоо байлаа шүү гэдэг юм аа бол ингээ ойлгоод авч ийн л да. Одоо энэ гарч иж байгаа дөрвөсөд бол ерөөсөө ингээд ихний яг дохио байхгүй тий. Энд чинь ерөөсөө л тэгш бус байдал. Тэгш бус байдал чинь л тогтворгүй байдлыг бий болгоод тогтворгүй байдал чинь л тэгэл дайн тулаан ингээл одоо дөрвөсөд бий болж штэ ер нь бол тийм ээ тий. Мэдээж хэрэг тэр тэгш бус байдлыг хадгалах, эрх мэдлийг хадгалахын тулд чинь тэр дарангуйл чинь байгаа байхгүй юу тийм ээ тий. Тэгэхээр л нөгөө энэ нэмий чинь бид нар яаж өөрчлөх вэ гэдэг юмий чинь л бодож л одоо энэ тогтвортой хөгжлийн зорилго гэдэг юмий чинь гаргаж ирж байгаа байхгүй. Энэ дотор чинь л байгаль орчноо яаж бид нар тэнцвэрийг хангах юм, нийгмийнхээ асуудлыг яаж тэнцвэрийг хангах юм те. Яаж бид нар эдийн засгаа бас хөгжүүлэх юм. Энэ гурван юмын тэнцвэрийг яаж хангах юм гэдэг юм чинь л одоо хамгийн чухал юм болж байгаа байхгүй. Энэ гурав чинь ерөөсөө одоо болтол тэнцвэр нь хангахтаагүй л явж байгаа байхгүй тий. Тэгэхээр уран цооч тэргүү маань ерөнхийдөө сүүлийн үед тий ялангуяа ирээдүйд хамгийн их давамгаалах дөрвөсчдийн төрөл болох экологийн дөрвөлтийн юу гаргаж ирж шүү. Ер нь бол сая киноноос бид нар үзэхэд бол ерөнхийдөө одоо дайн байлдаан тийм ээ зөрчилд мөргөлдөөний үүднээс илүү их гарч ир. Тэгэхээр Amnesty International-ийн зүгээс ер нь дөрвөгчдийн хувьд хамгийн гол одоо та бүхний анхаарч ажилладаг чиглэл нь юу гэдэг вэ? Нөгөө хүний эрхийн зөрчилд өртөж болцсошгүй бүлэг гэж бүлэг байдаг. Хүүхэд эмэгтэйчүүд. Нөгөө өөртөөхөө эрхийг одоо хамгаалахын төлөө өөрийнхөө аюулгүй байдлыг хангаж чадахгүй тийм эмзэг бүлэг гэж ярьдаг. Тэгэхээр ихэвчлэн бидний яг гол ажилдаг сегмент бол дөрвөгч дундаа яг хүүхэд эмэгтэйчүүд. Тэднэрт бүр хамгийн анхан шатны одоо эрүүл мэндийн засалцааг үзүүлэх хэрэгтэй, анхан шатны боловсролыг өгөх хэрэгтэй. Үнэхээр бас биднэрт яригдчихэж байгаа юм одоо тэнд ингээд хил дээр ингээд байлгаад нөгөө террорист бүлгүүд байгаад байгаа учраас шалхахаас өөр аргагүй байдалд ороод штэ тий. Тэр тохиолдолд тэр халуун цэгийг ажилуулж байгаа тэр одоо засгийн газар те ямар журам баримталж ёстой. Тэн дээр бид нар илүү их одоо акцууд өрнүүлж тэнд шахалт үзүүлдэг. Тэгээд ингээд шалгуураараа гараад ирсэн юм хүмүүсийг нөгөө дахин сууршуулах гэж ойлголт байгаа шүү дээ тий. Одоо тэр хүмүүст орон гэр олгох тий, тэр хүмүүст боловсрол олгох, эрүүл мэндийн анхан шатны засалцаа олгох. Тэгээ тэр бүгдэн дээр бол хүүхд эмэгтэйчүүдийг бол хамгийн ихэнд ингэж авч үзээжээ тий. Энэ бол одоо нөгөө хамгийн нөгөө эмзэг бүлэг учраас энэ бүлгийг ерөөсөө орхигдуулж болохгүй, тэр тусмаа бүр хамгийн их анхаарал авах хэрэгтэй бүлэг гэж үзээд ингэж яадаг. Тэгээд түрүүн өмгөөлөгч ярьсан шүү дээ тий. Нийгэмд ийм шалтгаанууд байгаа учраас нөгөө дөрвөгчдийг
одоо олон нийтийг хүлээж авчихгүй байна. Жишээлбэл одоо энэ үндэсний аюулгүй байдалд нөлөөлж байна. Тэ нийгмийн одоо үнцэрхэг үзлийг дэвргээдэг ч юм уу эсвэл одоо ажлын байрын одоо янз бүрийн асуудалтай нийгэм тэр асуудалтай нөлөөлдөг ингээд эдгээр бол болгоомжлууд байдаг тэ. Монгол улсын хувьд энэ нь бол ер нь олон улстай ч гэсэн тийм байгаа. Нөгөө террорист бүлэг гээл те. Ер нь л бол яригддаг л стереотип байхгүй юу? Нийгмийн нөгөө юм тогтцсон одоо ойлголт хандлага байгаа да. Тэгтэл чин түрүүн уран цаа чигчийг хэлсэнчлэн дөрвөгч чин зөвхөн улс төрийн оргонол хүсээд нөгөө улс төрийн мөргөлдөөнөөс болоод ирээд байгаа юм биш те. 100 ган гачиг байгалийн давтагдчихгүй хүчин зүйлээс шалтгаалаад орон гэргүй болцсон тэр тохиолдолд ирж байна. Эсвэл бүр нөгөө нас хүйс шашин шүтлэг тэрүүгээрээ ялгуурлагдаад ирж байна. Ингээд янз бүрийн илүү одоо төрөл олон зүйл нарийнс чинь тийм ээ илүүтэй байгаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр манай Amnesty International энэ нөгөө олон улсынхаа түвшинд судалгаа аваад Европод 16 онд судалгаа авахад бид нар нөгөө I welcome буюу одоо бид нар дөрвөгчдийг одоо хүлээж авна гэсэн кампанид дэлхийн нийтийн кампанид ажил явуулаа. Тэгээд судалгаа явуулахад Европын улс орнуудын одоо судалгаанд оролцсон иргэдийн 80% нь бол одоо үнэхээр ингээд хэцүү нөхцөл байдалд ороод одоо дөрвөж ирсэн хүмүүст одоо бид нар одоо хүлээж авна, найрсгаар хүлээж авна. Тэр битгийх бол бүр гэртээ байлгана. Тэ манай улс энэ асуудал дээр болвол бүр тэргүүлэх чиглэлээр ажиллах ёстой гэсэн ийм санал бүр 80% нь гарсан байгаа хгүй. Харамсалтай нь одоо нөгөө Европын холбоо тэ том одоо тогтогчуд гэж ярьдаг штэ тэ. Тэд нар маань энийг нөгөө улс төрийн тоглоом болгоод одоо жишээлбэл Турктай гэрээ хийэн ч гэх шиг те хэрвээ танах одоо Европ руу ирж байгаа энэ их урсгалыг боогоод Турктай ингээд дөрвчдийг ингээд тогтоон барьчих юм бол Европын холбоо та нарт хэдэн сая долларын тусламж үзүүлнэ ч юм уу те ингээд нөгөө ийм хамлалтууд тийм нэг ийм улс төрийн тоглолтууд болоод байгаа байхгүй яг энэний чинь цаана яг энэ 2 секунд тутам гэдэг шиг те энэний чинь цаана 2 секунд тутамд хэдэн хүний эрх зөрчигдөж байгааг бид нар үнхээр тэрийг гаргаж чадахгүй байхгүй юу тий. Тэгэхээр хамгийн түрүүнд бидний одоо яг явуулж байгаа хамгийн ихний акц бол ерөөсөө яг тэр халуун цэг дээр л тулж ажиллах. Тэнд л хүний эрхийг анхны зөрчлүүдийг гаргахгүйгээр тий хүмүүсийг яг ингээд тэнд л яг зөвөр шударгаар одоо юу гэдэг тогтоолгоод тий яг ямар зорилгоор ирж байгаа юм, ямар шалтгаанаар дөрвж байгаа юм тий ямар одоо оргинол хүсэж байгаа юм те тэгээд ямар бололцоо юу дэмжлэх хэрэгтэй байгаа юм гэдгийг яг тогтоодог тэр одоо нэг халуун цэгийн үйл ажиллагаанд л манайх бол хөвчлэн тийм тэнд л илүү их одоо нөгөө нэг шахалт үзүүлэх те яг нөгөө лоббигоо хийх кампанит ажил өрнүүлэх гэх мэтлийн юм ажлуудыг хийдэг. Нэг жишээ гэх юм бол Австралид одоо нөгөө нүүбийн дөрвөсдийн дэд камзараас нэг Таалан гарсан чи Австралийн одоо тэр халуун цэг болоод өөрөө эргээд хүний эрхийг зөрчдөг тийм газар болоод Австралийн засгийн газарт тэр Таалан өгөөд лоббитоход Австралийн засгийн газар ямар хариу өгсөн бэ гэхээр засгийн газрын одоо буруу биш одоо ингээ энгийгээр хэлэхэд те энэ нөгөө нэг байгуулсан төр хорооны манд буруу гэд ингээд одоо нэг замарсан юм хэрэгч гардаг тий гэх мэтлийн юм дэлхийн нийтэд аль талд нь мэдээж сайнны хажуугаар бол бас нөгөө орхигдуулж болохгүй зүйлүүд гэж бас байгаа шүү дээ тий тэр бол бас байсаарлаа. За баярлалцсан. За тэгэхээр яг бас тайлангаас уншсан бэ. Тэгээд тайлангаас уншиж суужгаад бас ер нь нийт дөрвөгчдийн бас хагасаас илүү хувийг эмэгтэйчүүд хүүхэд эзэлдэг тийм ээ. Тийм ч учраас энд бол эмэгтэйчүүд хүүхдийн эмзэг зорилттой юм бүлгийн бас эрхийн асуудал бол мэдээж одоо маш одоо ноцтой одоо зөрчигдөж байгаа энэ асуудлыг бид өнөөдөр бас дуртахаас өөр аргагүй. Тэгэхээр сая бол эцсийн заяа бол нэлээд тийм жоохон бодит халуун цэг рүү орж ирлээ. Тэгэхээр Баттагтаа доктор танаас би ер нь одоо дөрвөгчдийн хувьд одоо хамгийн их дөрвөгчдийн одоо сүүлийн үеийн байдлаар одоо олон улсын шинжээчид ер нь бас ямар байр суурьуудыг алсын гараануудыг илүү их дэвшүүлж байгаа вэ? Энэ талаараа бас үзэгчдэж жоохон таны мэдхүйн талаасаа мэдээлэх үү? Нас хүйсийн байдал дээр болохоор би бас арай санал зөрүүтэй юм мэдээлэл авсан. Эрэгтэйчүүд эзэлж байгаа гэд тэр нөгөө одоо 68% нь эрэгтэйчүүд эзэлж байгаа. Энэ дотроос одоо 14-өөс 48 насны
одоо хүмүүс болохоор нөгөө дөрвөсөд айгүйх байна гэж үзэж байгаа. Тэгээд дагаж ирж байгаа улсууд нь болохоор одоо эмэгтэйчүүд хүүхдүүд байгаа хгүй. Тэгэхээр 50-аас дээш одоо 63-аас дээш гэдэг юм уу те тэр наснуудыг бас заагаад ингээд судалгаа хийчихэд байгаа улс орнууд. Тэгээд засгийн газар нь болохоор хүлээж авч байгаа засгийн газрууд болохоор бас ямар бодлого явуулж байгаа вэ? Жишээ нь Герман нээлттэй хаалганы бодлогоороо дөрвөстэй асуудал дээр ямар бодлого явуулж байгаа гэхээр за одоо ингээд сэрдэн дусчлаа. Одоо та нар эх орондоо буцаж болно гэж хэлж байгаа. Тэр нь бол бас зүй ёсны хэрэг. Ягаад гэвэл дөрвөсөд гэдэг чинь тэр нэг аюултай байдал нь одоо алга болсны дараа бол эх орондоо буцаж болно. Буцах ч ёстой тийм ээ. Тэр аюултай байдал намжаагүй хахад бол албадан хүчээр бол хэнийг ч одоо нутагт нь буцааж болохгүй. Тэгэхээр сэрд бол одоо аюултай байдал дуслаа гэж үзэж байгаа. Дайн байлдаан бол төгслөө гэж үзэж байгаа. Тэгээд одоо хэрвээ та нар буцвал манай засгийн газраас та нарт одоо тодорхой мөнгөн тэтгэлэг өгье гэдээ амлчаад байгаа байхгүй Германы тал. За нэг тал дээр яг дөрвөстэй асуудал дээр гарч байгаа ийм асуудлууд бол байгаа. Түрүү хэлсэн одоо янз бүрийн одоо дөрвөсөд бий болж гин гэд те. Энэ бас цаашдаа одоо ихсэх хандлага бол байгаа. Ягаад гэвэл нөгөө дэлхийн дулаарл те экологийн тэнцвэртэй байдал алдагдаад ирэхээр дөрвөстэй асуудал бол одоо өшөө нэмэгдээл байна гэсэн үг. Тэгээд дэлхий дээр түрүү хэллээ шүү дээ те 70 сая дөрвөсөд байна гэж үзлээ. Хамгийн ихний дөрвөсөд болохоор дэлхийн 2 дугаар дайны дараа гарч ирсэн. Тэгээд 51 онд одоо конвенц хийж гаргачлаа тий. Тэгэнгүүт 54 онд Палестины дөрвөстэй одоо конвенц батлагдсан. Тэгээд хамгийн одоо сүүлд болохоор энэ Сирийн дөрвөстэй асуудал ингээд хурцаар яригдаж эхэлж байгаа. Тэгэхээр энэ ганцхан Сирийн дөрвөстэй асуудлаар ингээд зогсохгүй. Цаашдаа бол одоо энтгэгт жишээ нь ундны усгүй болчлоо л гэж юм тий. Тэгэхээр энэ экологийн дөрвөсөд бол одоо ихээр хамгаалах шинжтэй. Хамгаалах шинжтэй болж гин гэсэн үг. Өмгөөлөгч Монгол тэгэхээр ер нь бол энэ одоо дайн байлдаануудмаас юм уу ганг ачгуудмаас одоо дөрвж байгаа хүмүүсийг бол мэдээж хэрэг хүний эрхийг нь бол хамгаална. Хүний эрхийг хүндэтгэн. За сая ярьсан Монгол улс мэдээж хэрэг 51 оны конвенцэд нэгдэж ороогүй ч гэсэн мэдээж хэрэг хүнлэг байдлаар хандаж улс төрийн цагаач гэж одоо 100 тонны хүмүүст олгодог. Тэр бол байж болно. Үнэхээр хүлэн зөвшөөрөгдөд дотоодын хуулиараа бол хүний эрхийг хамгаалаад өгсөн байгаа. Би юу хэлж байгаа нөхөр Монгол улс маань өөр мэд хоёр их хүний дунд оршдог. Хүн ам цөөтэй. Эдийн засгийн хүчин чадал сул. Дөрөв ийм одоо байгаа нөхцөлд бол Монгол улс бол дөрвөсдийг хүлээн авах тэр 51 оны конвенцэд орж болохгүй. Ягаад гэвэл тэр конвенцэд орох юм бол Монгол улс хүссэн хүсээгүй ч гэсэн Монгол улсд бол нэгдсэн үндэсний байгууллагын талаас ч юм уу тийм ээ шууд ковид тогтоож өгöd хүн оруулах байхгүй юу. Тэгэхээр энд бол Монгол улсын одоо бол зохимжгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тэгэхээр сая киноноор гарч байгаа зүйлийг би харж л да. Энэ их хөрнүүдийн бодлогоор болон улс орнуудын тэр дайн байлдаан докторгүй ажиллагаа энэ дэлхийн нийтийн бүх асуудлыг маш тодорхой байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нэг эрхэм зөрчиж байгаа хүмүүсийг бол анхаарал явуулдаг. Одоо анхаарч шүү дээ. Одоо дөрвөсдгийг анхаарал. Дөрвөсөд яагаад бий болж байгаа гэдэг асуудал байна шүү дээ. Одоо дайн байлдааны хэн үүсгэж байна? Африкийг их хөрнүүд л юм болгосон шүү дээ. Одоо жишээл Африкийн одоо Сирийн улс шүү дээ. Тэр одоо газар тариалангийн эндгчүүд авцсан одоо нийтийн хоолыг нь одоо өөр одоо юу гэдэг нь хятад солонгос гэх юм уу ингээд улс орнууд тэр секторуудад хувагаад авсан байдаг хөө. Тэр хүмүүс нь дотоодын дайн байлдаантай бүдүүлээд болцсон. Тэгээд нийгмийн зэрэг оруулсан. Ийм байдлаас одоо энэ улсын хуурны чинь тусгаад тогтнолын ингээд алга хийсэн дайн байлдаан тэр нь бол нөгөө хөрөнгө оруулагчдад ашигтай. Тэгээд одоо явж байгаа энэ Африкийн орнууд байж байна. Одоо энэ ойролт орнуудын асуудал байж байна. Тэгэхээр энэ хамгийн том бодлого бол улс төрчид одоо дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын дайн байлдааныг зогсоох энэ их хөрнүүдийн нэг экспансив бодлогыг бол хязгаарлах талаас анхаарахгүй бол энэ одоо арабын хувьцлуудад чинь бол зохиомжоор гарч ирсэн гэдэг ярьдаг шүү. Лив улс ямар сайхан амьдралтай байлаа. Дарангуулагчтай байсан. Гэхдээ бол бензин хүртэл үнэгүй байсан. Тэгээд одоо ямар байдалтай байна. Тэгэхээр энэ чинь хамгийн гол нь хүний эрхийн асуудал гэдэг чинь маш олон төрлийн тогтолцоот улс орнууд байдаг гэсэн. Тэр нэгдсэн үндэсний байгууллагын одоо болдгийн хөрөнд бол энэ юунаас дөрвөсөд вирусэд байна гэж. Эргээд энэ Европод аюул занс гэвэлцсэн. Европод ч нөгөө одоо 15 6 тэгээд 100-ууд үед бол багтгаа байгаад дэлхийг бол колончлаад тархсан байхгүй. Эргээд одоо Европ хөгжсөн. Европ руу одоо
одоо дөрвөсөд Африкаас орж ирээд эргээд Европ манд олонх нь бол одоо өөр үндэснээс бол бүртгэх тийм магадлал прогноз явж байгаа байхгүй. Тэгэхээр одоо би одоо нэг жишээ хэлээ да Германд зочин ажилчид гэж орж ирсэн 60-аад оны үед бүтэн дайны дараа тэр бол одоо ганц 2 сая турк хүн орж ирсэн. Хүмүүс орж ирсэн ажилчид. Тэд өсөөд одоо 10 сая болсон, 20 сая болсон. Одоо 2050 он гэхэд бол олонх нь турк үндэстэн болно гэдэг прогноз гарч ирж байгаа. Тэгэхээр нэг үндэсний аюулгүй байдал гэдэг юм харах юм бол Монгол улсын бодлого, Монгол улсыг хинж буруудахгүй шүү дээ. Тийм учраас Монгол улс бол одоо бол 18 мянган цагаач Монголд байж байгаа байхгүй. Цагаач нэрээр урж ирсэн гадаадын одоо иргэд олон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол хамгийн эмгэнтэй юм бол бүртгэл тооцоо. Монгол чинь 60 сая малаа тоолдог боловч 3 сая хүнээ тоолж чаддаг байхгүй. Одоо гадны улсууд оронд очлаа. Ямар ч улсад орсон манай монголчууд гадагш шиг явдаг. Зочдууд буухад бол шууд цагдаад бүртгэгдэнэ. Тийм үстэй. Бүх хүн бүртгэгддэг. Тэгээд 100 сая 300 сая хүнтэй тэр бүмхэнтэй улсууд хүлээ тоогоод орж ирсэн хүний тоог нь гаргаад Монгол улсын тоо байхгүй. Тийм учраас энэ бол энэ бүртгэжүүл тийм энэ нарийн судалгаа тооцоо тэгээд тэр ковод үнэхээр одоо засгийн газар бол хэлж байгаа хэрэгтэй. Монголд бол 15 мянган цагаач байна гэгээд тодорхой тоо хэлж одоо мэддэхгүй байхгүй. Тэгээд бичиг баримтгүй одоо монгол хүний паспортоор паспорт одоо юм систем нь гажуудалтаа гадаад иргэд бол монгол хүний паспортоор маш их олноор авч байна. Ерөөсөө энэ бол маш одоо сонин тогтолцоо байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол манай улс орны эрх баригчид энэ тогтолцоог өөрчилж хяналтаа бий болгохгүй бол 100 жилийн дараа 50 жилийн дараа бол одоо монголчууд цөөнх болох тийм үгүйсэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо энэ маш том бодлого байх хэрэгтэй Монгол улсын орнд улсын хувьд. А мөн цагаач иргэд гэдэг чинь ажиж хөдөлмөр гарсан байна шүү дээ. Одоо Шведэд 6 мянган монгол хүмүүс байна гэж одоо 40 мянга орчим байж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс чинь эх хурланд ажиллаж амжих хүсэлтэй байгаа байхгүй. Гэтэл эх хурл маань юу гэхээр цөөхөн баячуудтай болсон, газар шороо эзэнгүй болсон, ард түмэн бол одоо амьдрахад маш хүнд болчиход шүү дээ. Монгол хүний эсрэг хууль үүсчихэд байгаа учраас Монгол улсад бол бас энэ кинотын зөв тогтолцоо бүрдүүлээд эдийн засгийн хүчин чадал нь сайжраад ирэх юм бол монголчууд эх хурлаа хайж явахгүй шүү дээ. Саяны киноны жишээн дээр би харж байна. Дайныг энэ сая асуудлыг тэр хоёр хүн эхлүүлэхэд идэвхтэй оролцсон. Хурцтай дайн болоод ирэхээр гараа явцсан. А эхнэр нь бол эмэгтэй хүмүүстээ эх хурлаа хайртай учраас эргэж ирээ тэмцээд байна. Нөхөр нь хуваа бодоод энэ цуугаад байна. Тэр тийм дайн эхлүүлсэн бол тэр хүүхдүүдэд гаргаж болно, эхнэрээ гаргаж болно. А нөхөр нь бол тэр зорилгоо төлөө эх орныхаа төлөө тэмцэж байгаа бол тэмцэх ёстой байхгүй. Тийм үстэй. Ерөнхийдөө рагда бол тий эх орноо бол өөр ээжийн үргээсээ илүү үзэж байгаа бол нэг бодоход бас гайхамшигтай зоригтой юм шиг. Би яг бодоо сууж ялаа над шиг 3 хүүхэдтэй. Би 3 хүүхэдтэй байхгүй юу? Би тэгж чадах байсан болов уу гэж өөр дээрээ бодож илээ. Энэ их олон асуудал хөндөж байгаа. Айгүй нарийн асуудлууд. Одоо манай Монгол тийм үс хүмүүс олноор нэг асуулт хийхээр жагсдгүй, цугулдгүй. Ерөөсө хуваа бодоод явчихдаг. За энэ асуудал бүтчих юм гэн дуугаа ингэж явдаг. Энэ бэртгчин юм гэж бас тэнд харуулдаг байгаа байхгүй юу? Нэр өмнөх хэлэхэд бол би чүүдээ бас холчхор цаг ингээ гаргаадах шиг байна. Тэгж хэлэх гээд шүү дээ Монгол өвгөлөгчд. Тэгэхээр таны сая яриад байгаа зүйл чинь ерөөсөө одоо нөгөө манай уран цааш тэргүүний хэлээд байгаа тогтвортой хөгжлийн бодлого гэдэг зүйлийг бид нар өнөөдөр маш одоо жинхэнэ утгаар хийхгүй юм бол ерөөсөө одоо мянганы хөгжлийн зорилт гэж мянган өвлгөр боллоо гэдэг шиг л болчих гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага нэгэнтэл дэлхийн техник тогтворжилтын 90 үе рүү орох шаардлагатай гэдгийг тунхагласан л бол өнөөдөр бид нар хүссэн-хүсээгүй дэлхийн одоо хүлээн зөвшөөрсөн улс орнууд бүгдээрээ л энэ чиглэл рүү явах хэрэгтэй. Хэрвээ энийг одоо бид нар найдвартай тий хийж чадахгүй юм бол тэгэхээр бид нар эргээл энэ дөрвөстийн асуудал гэдэг бол хол биш ойрхон байна л гэсэн санааг та хэлэх гээд ингэж ойлголоо зөв үү? Даяарчлалаас хамгаалдаг ганц зэвсэг бол ерөөсөө одоо эдийн засгийн тогтвортой хөгжил сум баг хороо маш хүчрхэг байх хэрэгтэй байхгүй. Тэнд бол гадны нэг иргэн ороод гიშх газаргүй тийм хөгжиж ижил одоо нөгөө тусгаар тогтнол аюулгүй байдалж хангагддаг байхгүй юу. За баярлалаа. Тэгэхээр эхний сошиал суугт үзэж байгаа үзэгчдийн хэд хэдэн асуултууд орж ирж байгаа шүү. Найруулагчаа эхнээс нь би уншиж арай амтсангүй сая. За эхлээд энэ юуг авъя. Бат Эрдэнэ наран чимэг гэж таны асуултыг санал хүсэлтийг бид нэр авч маш их баярлалаа. Энэ дугаарыг дахин гаргах хэрэгтэй байх миний бодлоор энэ дэлхийд тулгарч байгаа зүйлийн маш бага хэсэг юм гинэ. Оронд өөр өөрийн хувилбараар байж л байгаа
гэсэн. Тийм ээ. Ер нь энэ киног дахиж үзүүлэх хэрэгтэй сургамжтай юм а гэсэн санааг хэлсэн байна. Баярлалаа танд. Манай нэвтрүүлэг одоо лагув гарагийн 22 цаг 15 минутаас Монголын үндэсний олон нийтийн телевизийн 2 дугаар сувгаар гардаг байгаа. Ингээд энэ үед бас үзэгчид амжаагүй бол дахиж үзэх боломжтой шүү. За намжилдарч цэдэн бал гэд танд бас их баярлалаа. Ингээд манай нэвтрүүлэгт та холбогдлоо. Манай улс дөрвөгсдийн эрхийн олон улсын конвенцэд нэгдэж ороогүй гэдэг. Гэвч монголчууд дөрвөгч байдлаар Европ болон бусад гадны улс руу олноороо гарсан байдаг. Гаднаас орж ирээгүй гэх боловч дотроосоо дөрвөгч гаргасан тохиолдлууд байдаг. Үүнийг яаж ойлгож зохицуулах ёстой вэ гэд яг л сая бидний бас оролцогч нарын тий гэсэн байна. Тэгэхээр энэ болохоор зэрэг дотроос дөрвөгч гарсан тохиолдол гэж байна. Тэгэхээр одоо яг бас нэг цагаач дөрвөгс гэдэг нэр томьёоны хувьд бас ингэж бид нар сая бас нэлээд ойлгомжтой хэлж өгсөн. Тэгэхээр Монголоос явж байгаа тэр улсуудыг дөрвөгч гэх үү, цагаач гэх үү гэд энэ саяын намжилд орж энэ асуултанд оролцогчдоос ямар хариулт хэлэх вэ? Гэж бол хэлэхгүй л дээ. Энэ бол зүгээр цагаачлал. Өнөөдөр яг төр засгийн одоо маш муу бодлогын үр дүнд эдийн засаг бол маш хүнд байдал, ажлын байраар хангаж чадахгүй. Ийм учраас гадаад явдлын амнаас зарласан албан ёсны тоогоор бол дэлхийн одоо 120 гаруй оронд бол Монголын 150 гаруй мянган иргэд бол гадаадад одоо ажиллаж, сурч, амьдарч гэх Монгол гэдэг чинь баг Монгол улсын 22 дахь аймаг болчиход байгаа. Тэгэхээр зөвхөн Өмнөд Солонгосоос Монголд гуйлж байгаа мөнгө бол дунджаар 200 сая доллар байгаа байхгүй. Энэ бол маш олон гэр бүлийн аж ахуй амьдралыг үлдээдэг жаа. Тэгэхээр бид нар бол яг энэ монголчуудыг сайн байхын тулд бол хамгийн гол нь зөв шинжлэх ухаанч биш. Манайх бол 2030 онд ядуурлыг тэг болгох гэсэн ийм одоо зорилт. Энэ бол одоо 11 жилийн дараах үр дүн шүү дээ. Тэгэхээр бид нар бол маш том зорилт тавьсан. Тэгэхээр ингэж байж өөрөөр хэлбэл одоо тэр эдийн засаг яг ийм мөчлөг харагдаад байгаа. Эдийн засаг яг тогтвортой гадаадын хөрөнгө оруулалт ажлын байр нэмэгдээд ирэхлээр хүмүүсүүд яг их орон руу буцаж ирж байгаа. Яг буцаж ирээд тэгэл байдал муудад ирэхлээр буцаад яваад байна л да. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл яг зүгээр цагаачлал энэ бол одоо миграцл гэж ярьдаг л да. Тэгэхээр бид нар бол яг энэ 3.2 саяын Монгол иргэд бол би Хингуатаа санал нэг байгаа. Өөрөөр хэлбэл бид нар бол 1999 онд бол бид нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөсийн асуудлаарх дээд төлөөлөгчийн газартай бол хамтын ажиллагааны үнд суурийг тавиад 2001 он 2007 онд ч бид нар одоо хамтын ажиллагааны санал жижиг байгуулад манай онцгой байдлын газар, цагдаагийн ерөнхий газар гэдэг техникийн хамтын ажиллагааны сургалт энэ төр явуулаад ингэ явж байсан. Гэхдээ энэ үедээ бидний юу гэж хэлдэг вэ гэхээр бид нар бол ер нь энэ конвенцэд нэгдэх асуудлыг бол судалж байна л гэж байгаа. Судалж байна гэдэг. Тэгэхээр Монгол бол өөрөө 3.2 сая хүн амтай ийм улсын хувьд бол бид нар хоёр том гүрний дунд оршиж байгаагийн хувьд бол бид нар бол инглүү бол одоо юуны тухгүй бол нэгдэх бол одоогийн тулгамц шаардлага байхгүй. Бид нар бол зүгээр ер нь үндэсний байгууллага энэ асуудлыг бол судалж байна л. Одоо бид нар бараг судалж байна гэдээ бараг 20 жил ярьж байна л да. Тэгэхээр судалж байна гэдэг хүрээнд дээр л тэгэл дотоодынхоо хуулийн хүрээнд бол бид энэ асуудлыг зохицуулаад явах хэрэгтэй. Яг гаднаас гадагшаахад дөрвсөн хамгийн том урсгал бол 90-ад оны Казак үндэстэн гэж байгаа. Энэ бол одоо бүгд найрамдах Казахстан улс бол дэлхийд тарсан Казахстан улсуудаа уугуул нутагтаа уриалан дуудсан. Тэгээ энэ өөрөөр хэлбэл 90-ад онд бол 80 гаруй мянган казак иргэд бол Казахстан руу нүүсэн. Энээс бол маш олон казак иргэд бол бас нутг руугаа буцсан л да. Тэгэхээр бид нар бол одоогийн байдлаар бол яг энэ дөрвөсний асуудлыг бол яг эрх зүйн чиг үүргийнхаа дагуу бол гадаадын харьяатын газар бол энэ асуудлыг хариуцж байгаа. Тэгэхээр бид нар бол яг гаднаас бол өнөөдрийн байдлаар бол яг албан ёсны орол бол 29 мянган гадаад иргэд Монгол улсад одоо бүртгэлтэй байна гэж л да. Янз бүрийн хөрөнгө оруулалттай компанитай олон улсын байгууллагын шугамар гэл ингээл янз бүрийн ажлууд байж байгаа. Тэгэхээр бид нар бол ерөнхийдөө бол энэ конвенцэд нэгдэхгүйгээр бид нар бол өөрийнхөө бие даасан бодлого явуулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал нэг чухал заалт тавьж байгаа. Оршин тогтнохын аюулгүй байдал гэж. Энэ бол альва улс орны бүрэн эрхтэй байдал, тусгаар тогтнол, газар нутгийн бүрэн бүтэн байдал, хэлийн халдшгүй байдал, Монгол соёл иргэншлийн аюулгүй байдал,
Монгол хүн ам удмын сангийн аюулгүй байдал. Энэ бол оршин тогтмол аюулгүй байдлын үндэс гэж. Тэгэхээр бид нар бол 3.2 сая хүн амтай улсын хувьд бид нар бол энэ юулуу бол одоо учир зүггүй гүгээд орох шаардлага өнөөгийн үед бол толгомцсон зорилго биш. Бид бол энийг одоогийн дотоодынхан зохицуулалт бол бидний хувьд бол хангалттай зохицуулж болж байна гэж болж байна тийм ээ. Тэсэн заяа та сая нэг үзэгчийн асуултанд би нэмээд би хариулчих гэж хэлсэн тийм. Бараг Улаанбаяр доктор маань хэлчихлээ. Энэ нөгөө дөрвөгч гэдэг тийм цагаач дөрвөгчийн асуудал ч өөр байгаа. Монголчууд ийм тохиолдол бас байдгийн байлээ. Гадаадад цагаач гарчаад тэгээд нөгөө дөрвөстийн хооронд очиж бүртгүүлээд би дөрвөгч байна, Монголоос дөрвсөн хүн байна гэд. Тэгэхээр одоо нөгөө шалгуур байна шүү дээ. Одоо үнэхээр улс төрийн хавчлагт орсон уу, тогтолцоо нь ардчилсан биш байна уу, үнэхээр ган зуданд нэрвцэн үү яасан тийм. Үндслэлийн аваад үзгээр тэд нар ингээд буцаагдчихдаг. Одоо цагаачлалаараа ингээд буцаагдчихдаг. Иймэрхүү тохиолдлууд айгүйх байдаг. Энийг бас нөгөө дөрвөгчтэй хольж юусоо болохгүй шүү дээ. Энд чинь дөрвөгч гэдэг бол үнэхээр зайлшгүй шалтгааны улмаас очиж байгаа болохоос эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулахын тулд сайжруулах үүднээс явж байгаа. Зарим нь бол одоо нэг энэ бол тэгтээ 2000 оны ихэнх үед л илүү их гарсан юм шиг байлаа. Миний судалснаар бол тий нөгөө бэлгийн чиг баримжаагаараа ялгуурлан гадуурхагдсан гэж дөрвөгчдийн хугааранд хэлээд нэг хэсэг болвол яг нөгөө дөрвөгчийн статус аваад ингээд явж байсан тохиолдол бол байдгийн мэлээ. Тэгээд Улаанбаяр доктор Монгол өмгөөлөгч хоёрын сандлыг байна л да. Үндэсний аюулгүй байдал тэ дөрвөгчийн асуудал. Бид нар бол өнөөдөр энд нөгөө дотоодынхоо хуулиар энэ асуудалтай зохицуулаад байх боломж бол байгаад байгаа. Гэтэ харамсалтай нь тэрийг мэдгүй улмаас гарсан бас юм тохиолдол би бас энэ одоо нөгөө ерөөшөлтөөс ингэж байх эрхийн тухай конвенцэд Монголоос нэгдсэн тий. Тэгээд за энэнийг хэрэгжүүлэх одоо нөгөө төрийн албан хаагчид маань бол хэлгийн цэргийнхэн цагдаагийнхан байдаг тийм. Ховдод энэ манай захирал 2000 оны ихээр тийм дунд бас нэг бөө зүйл болж ирсэн шүү дээ. Тэгэхээр эндээс бас юу гэж хэлэх гээд гэхээр ерөнхийдөө бид нар хэдийгээр конвенцэд нэгдээгүй гэдгээр бид нар халахвч болгож бас нөгөө бусад конвенцуудыг бол одоо бас өгөөсгөж болохгүй юм а гэсэн санааг бас таны над жишээ бас харуулж ин гэж би ойлголоо зөв үү? Энэ холбогдуулж тэр 1999 оноос хойш хойд солонгосын иргэд хойд зүүн хойд хятад дамжаад Монголд маш олон удаа нэвтэрж орж ирж ирсэн юм байна. Тэгээд энийг бол нөгөө хэлийн зөрчил гэж ойлгоод ирсэн байхгүй юу? Уул нь тэр дэглэмээс зүхтааж ирсэн хүмүүсүүд хэл нэвтэрж орж ирээд ирснийг нөгөө хэлийн зөрчил гэж ойлгоод ирсэн. Тэгээд энүүнтэй холбоотойгоор тэр нөгөө нэгдсэн үндэсний байгууллагын тэр дөрвөсний асуудлаар дээд комиссарын Бээжинт суурин төлөөлөгчийн газар манай тустай хамтарч хэлийн хэл хамгаалах ерөнхий газар цагдаагийн байгууллагын тэр сурвалт хийсэн л тэр юм байна л дээ. Бас яг дөрвөгч мөн үү биш үү гэдэг танихгүй. Бас шинж онцлж мэдэхгүй. Тэгвэл Монгол улс дөрвөгчийг хүлээж авахгүй шүү дээ. Тэр чинь зөв байхгүй хэл хаалттай байсан зөв. Нэгдүгээр, хоёрдугаар тэгэхээр энэ тэр нэг зүйл хэлэхэд бол тэр дөрвөгчийн статус, цагаачийн статус юугаараа ялгагддаг гэхээр дөрвөгч бол нөгөө конвенцийн дагуу конвенц нэгдсэн улсууд хувьд бол тэр улс орн тэргүүнийг албадан гаргах эрхгүй байдаг. Сурах мөнхийн байна гэсэн. Цагаачийг бол хязгаарч албадан гаргах боломжтой. Тэгэхээр одоо би энэтэй холбогдоод нийлүүл хэлэхэд бол 30 мянган цагаач байна гэж Монголд эрэгтэй хүйсийн голд 30 мянган хүн байгаа шүү дээ Монголд. Яриг дэгслүүд яж магадгүй. Надад тоо баримт нь алга. Тэгэхээр одоо 150 мянган монгол хүн гадагшаа гараад оронд нь 30 мянган хүн орж ирсэн гэж болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь тэр орон зайг нөхөж байна. Хамгийн аюултай юм гэхээр энэ цагаачтай Монголд бол цагаачтай асуудал их юу одоо маш олон гэр бүл салж маш олон хүүхэд өнчирч шүү дээ. Одоо энд бол би өмгөөлөгч хүн мэдж байна. Ерөөсөө Монголд бол нөгөө гэр бүлийг улс албан ёсоор бүртгэдэг байсан системийг нь болиулаад одоо бүртгүүл болно. Тэгэхдээ хамтран амьдрах гэдэг статус гаргаж ирээд маш олон хүүхэд өнчирч байна. Маш олон гэр бүл одоо салж байна. Тэгэхээр энэ нөгөө энэ төрөөс явуулж байгаа бодлого их зөв байх хэрэгтэй байхгүй Монгол хүний төлөө. Монголчуудын цалинг яагаад ийм бага түвшинд байлгаж байна? Тийм ээ? Яагаад? Тийм. Яагаад гэвэл нэгдүгээр энэ тогтолцооны гажуудал, хоёрдугаар тэгэхээр ерөөсөө энэ эрх баригчид Монголоо гэсэн бодлого байхгүй. Эх орноо худалддаг одоо улс төрлөө ороод ирэхэд бол оюу толгой харж байна. Тэгэхээр энэ Арабын орн шиг
баянаас илүү баян амьдрах ёстой Монгол зөвхөн одоо Монгол одоо 3 хүний нэг нь ч юм уу 2 нь ядуу болчиход байна шүү дээ. Энэ чинь маш үндэсний аюулгүй адил тусгай тутамд хортой юм зүйл ахгүй. Энэ юм чинь эргээд нөгөө цагаач дөрвчийн асуудалд нөлөөлөд үндэсний нөгөө аюулгүй адил тусгай тутамд асуудалд одоо бол гадаад иргэдээ суусан монголчууд одоо огцуд маш олон байна шүү дээ. 3 хүүхэд дагуулсан хятад нөхөртэй өмгөөлөд өгөөж ирж байна. 3 хүүхэд дагуулсан солонгос нөхөртэй өмгөөлөд ирж гээд ирж байна. Тэдний хувьд ямар асуудал гарах вэ? Үгүй энэ бол бий байна шүү дээ. Тэр хувь хүний буруу биш гэхдээ Монголд бол энэ хүн амыг бүртгэлж үлдэг тийм ээ? Хяналт тавьдаг. За энэ чинь ягаад ингэж асуудал гарч ирэхээр ягаад Монгол хүүхнүүд гадны хүнтэй суугаад байна гэхээр нөгөө Монгол залуучууд ихэнх нь гадаадд ажиллаад явцсан. Зарим нь нөхөртэй хүүхнүүд. Тэгээд Монголд нөгөө амжиргааны дуутал нөгөө тогтоох бодлого байхгүй учраас бас зөв сайхан амьдрахыг бодно үү гэх мэтэр энэ би энд юу хэлж байгаа нэхэр одоо энэ дээр бол нөгөө ерөн үндсэндээ бол энэ цагаачлалтай холбогдуулаад би ярихад бол маш имгэнэлтэй хөв заяа жишээ саяны киноноор гардаг жишээ Монголд бол одоо тэр цагаачаар гарч байгаа хүмүүс маш их байгаа байхгүй юу зөв биз дээ тийм ээ түрүүнийг уучлаарай Монгол өмгөөлөгч түрүүчийн басны гана гээд үзэгчийн оролцогчийн асуултыг би аваагүй шүү тэрийг эргэж биднэрт бас өргөөрөө за бачиргал бачив за гана гээд за гана жи гадаадд төрж өсөж байгаа хүүхдүүд монголоороо муухан ярьж өсөж байгаа шүү гэж байна. За энийг одоо ямар утгаараа асуусан юм бол за туул Батсуур гээд бац үзэгч таны асуултыг авлаа. Дэдишээр хэрэг болгож үзлээ. Найзтай болон баг хамт олондоо амжилт хүсье. Туул Батсуур гээд энэ өвөр Монголд сурч байгаа манай их сэтгүүлч. Одоо бид нарт үзээд явуулсан байна. За баярлалаа туулаа. Туул сэтгүүлчээ. За Батчиргал Батччав гэд их гүрнүүдийн дунд байдаг Монгол улс дөрвөгсдийн талаар ямар бодлого барьвал дээр вэ? Орос маш олон дөрвөгстэй. Харин Хятад улс нэгч дөрвөгчгүй гэсэн мэдээлэл бий. Энэ үнэн үү гэд энэ бас их сайхан асуулт байна шүү. Ямар бодлогыг сайн яриад байна шүү дээ. Ерөөсөө олон улсын тэр 51 оны дөрвөгсдийн талаарх дөрвөгсдийн эрхийг хамгаалсан тэр конвенцэд бол нэгдэх одоо ингээд цаг нь болоогүй байна гэдээ байж байгаа байхгүй. Тэр нэгдэх юм бол Монгол улсад бол боломжгүй. Тийм учраас Монгол улсын барьж байгаа бодлого бол тэр конвенцэд нэгдэхгүй байгаа. Ягаад гэвэл тусгай тогтносон нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орн өөрийн сайн дурын үндсэн дээр олон улсын конвенцэд нэгддэг болохоос биш албадлагаар нэгдэж болохгүй. Тэгээд нэгдээгүй байхад одоо манай улсыг бол дөрвөсөд ав гэдэг одоо шахал дарамт бол маш их ирдэг байхгүй юу? Энэ бол тодорхой асуудал. Гэхдээ бол энэний бол одоо хүн бүрэл ойлгох хэрэгтэй. Энэ бол ерөөсөө тэр конвенцэд нэгдэж орох шаардлага Монголд байна. Бас энэ дэр хэлэхэд манай хоёр хөрш маань хоёулаа конвенцэд нэгдсэн улс орн шүү дээ. Энэ бол том гүрнүүд шүү дээ. Энэ чинь геополитик 200 сая хүнтэй, нөгөөх нь 2 тэрбум орчим хүнтэй. Ийм том гүрнүүд бол эдийн засгийн хүчин чадалтай цөөхөн тооны одоо дөрвөгсдийг аваад хадгалаад хамгаалаад ингээд зохицуулах боломжтой. Үндэсний аюулгүй байдалд нь хор нөлөө учрахгүй. Хүчрхэг улсууд. Хүчрхэг орнууд л одоо энэ дөрвөгсдийг хүлээж аваад байгааг анзаарсан уу? Хүчрхэг орнууд бол энэ чинь бүх асуудал зохицуулах боломжтой. Үндэсний аюулгүй байдал нь арчлахгүй, аюулгүй гэж үзсэн учраас энэ хүмүүс тодорхой хэсэг хүмүүсийг авч байна. Одоо бүр авч чадхаа болж штеп батан залдаг үүсээд хаалт хамгаалт тавиад одоо хан бариад одоо Америк гэхэд эхэлж штеп. Энэ чинь үндэсний аюулгүй байдал бодлого бол бас үзэгчид мэдж байгаа ба тий. Тэгэхээр хоёр манай нэвтрүүлэгт олон улсын харилцааны хоёр шинжээч оролцож байгаа тий. Хоёр доктор профессор оролцож байгаа. Ер нь энэ үзэгчдэд бас сая нөгөө Монгол өмгөөлөгчийн хэлдгээр ер нь яагаад хүмүүс дөрвөөд идэг юм бэ? Дөрвөөж байгаа тэр учир шалтгааны хувьд бас юу байна гэд яг сүүлийн үеийн одоо чих хандлагаас та бүхэн бас мэдээлэл олгож хэлвэл юу хэлж өгөх вэ? Яг харахгүй манай хоёр хөрш бол тэр конвенцэд бол нэгдсэн. Гэхдээ Оросын холбооны улс бол өөрөө хуучин зөвлөлтсөс бүгдээр холбоот улс гэж байсан 15 болж задарсан. Энэ 15 республик дотор бол маш олон Орос үндэстнүүд амьдарч байгаа. Энэ улсыг бол өөрийн орон руугаа татах бодлого Оросын хүн амын өсөлт бол маш удаашрсан. Тийм учраас бол эдгээрийг татах нэг бодлого гэж байгаа. Эдгээр үуч нөгөө талаараа бол дөрвс төггүй. Юм уу цагаачлалт гэж байна. Хоёрдугаарт бол тухайлах юм бол сая ингээд Украинд болсон үйл явдлаас болоод Украин одоо Кремийн хог гэдэг чинь баг 55% нь бол Орос үндэстэн. Тэгээд тэдгэрүүд бол Оросд нэгдэх ямар их хүчтэй байв. За тэгэд Донбассын нутаг дэвсгэрт бол иргэний дайнд итгэхэд тэндээс дөрвж байгаа Оросуудыг бол Оросд хүлээж авч байгаа байхгүй. Украин дахь Оросуудыг. Тэгэхээр энэ бол өөрийнх нь Оросын бодлого. Хятадыг бол бид бол сайн мэдж байгаа.
ер нь хятад үндэстэн байхгүй улс дэлхий дээр байхгүй. Тэгэхээр өнөөдөр бол хятадын эдийн засаг асар хурцтай хөгжиж байна. Тийм учраас бол нөгөө гадаадтай хойцоо нар гэж ярьдаг. Эдгээр чинь бол их газар руу хамгийн их хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгэхээр одоо бол энэ хүмүүсүүдээ хятад үндэснээ бол татах асуудал байна. Өнөөдөр хятадын хүн ам ажил хүчин бол бас их хомсдож байна. Тийм учраас бол нөгөө гадны хятад иргэдээ бол нутг руугаа татах замун одоо гол асуудал нь 50-ыг өөртөө нэгдэх гэдэг. Ингээд энэ бодлого бол өөрөөр хэлбэл юу вэ гэхээр эдгээр орнууд тэгэхээр энэ хүн амт томтой асуудал та. Гэтэл бол Монгол бол өөрөө бол хүн ам цөөхөн учраас би бол энэ өмгөөлөгчийн бодолтой бол санал нэг байна л да. Тийм учраас бол бид нар бол яг гаднаас дөрвөс давах асуудал дээр бол бид нар яг үндэсний аюулгүй байдал, Монгол соёл иргэншил, хүн ам одны сангийн аюулгүй байдал гэдэг энэ гол үзэл баримтлалаа барих зайлшгүй шаардлагатай л да. Тэгж үйж бол бид нар харин бид нар бол гадаад одоо цагаачлсан Монгол иргэдээ эдийн засгаа өөдөн татаад тэдгээрээ Монгол руу төвлөрүүлнэ гэсэн ийм л бодлого явуулах хэрэгтэй юм болов. Тэр Батлагч доктор сая бол Улаанбаяр профессор ерөнхийдөө хоёр хөршдөр бас ингээд кейс суулгаад ирж байна. Танаас би яг одоо халуун цэгүүдийн талаар бас үзэгчдэд юу гэж хэлж өгч чадах вэ? Одоо яагаад яг дөрвөсөд үүсээд байна гэдэг чил тэр байхгүй юу. Тэгээ тухайн оронд нь иргэний дайн үссэн, хүн одоо амьдрах нөхцөлгүй болсон. Тэндээс дайж дөрөхгүй л амь насанд аюултай байдал үүсчээд байгаа юм нөхцөл байдлаас хүн дөрөвдөг. Яагаад Монголд байхгүй байна вэхээр бид нар харьцангуй 50 ор. Манад одоо иргэний дайн алган тэ дөрөх ямар шаардлага алга. Зүгээр манахаас яагаад хүмүүс их гараад ирэхээр нүү эдийн засгийн байдлаас л болоод шүү дээ. Амжиргаагаа дээшлүүлэх гээд бид нар гадагшаа гарч जैन тэ. Тийм учраас л одоо тэр дөрвөсөд гэдэг чинь аюултай байдал, үзэл бодол тэгээд тэр одоо тухайн оронд нь амьдрах нөхцөл байхгүй нэсэл гадаад руу дөрвж чад. Тэгэхээр нөгөө ойрхон оронд чинь дөрвөсөд их байгаа нь тэндээс шалтгаалаад байгаа. Тэгэхээр яагаад дөрвөсөд үүсэж ийн вэ гэдээ одоо манай үзэгчид ч гэсэн асуугаад байдаг шүү дээ тий. Тэр чил энэ. Ерөөсөө конвенц чинь үүнийг л зохицуулах гэж хүлээж авч байгаа улснаас үүрэг хүлээн энд. Одоо манай Монгол улс хүлээж авч чадахгүй байгаа нь бас л нөгөө үндэсний аюулгүй байдал, хүн ам цөөн тий дээр нь манайх бас эдийн засгийн чадахгүй байхгүй юу. Тийм учраас бид нар хариуцлага үүрч чадахгүй. Дор ажил одоо дөрвөстэй чинь ар гэр тий ирж байгаа тэр хүмүүсийн чинь дагаад ирж байгаа гэр бүлийг бол одоо эрүүл мэндийн байдал, за сурах тий нийгмийн халамж эдэргээд бүх байдлаар нь бол хангах үүрэгтэй тухайн улсад. Тэгэхээр бид нар одоо энэ тал дээр бас нөгөө чадахгүй учраас үүрэг хүлээж болохгүй. Тэгээ гэрээ конвенцэнд ер нь орох ёстой мүү, гүү мүү гэж байгаа асуудлууд байдаг л да тий. Тэгэхээр эн чинь хамгийн наазахын жишээ л энэ багхгүй. Бид нар үүрэг одоо хүлээж чадахгүй учраас л гэдэг. Тэгээ үндэсний аюулгүй байдал, хүн ам цөөтэй. Тэгээ түрүүн бас нэг тоо байхгүй гэж хэлж л да. Тоо байгаамаа. Гаднаас одоо хэдэн хүн Монголд байна гэдэг тоо байгаа. 15 сая хүн, 15 мянга байгаа л гэж байна тий. Тэгээд бид нар одоо нийт хүн амд харьцуулахад хэдэн хүнийг жил болгоно тий хэрвээ одоо манад хэрвээ цагаачлаар орж ирвэл хэдийг байлгах уу гэдэргээ тоо байгаа 100 хүртэл гээд байж байгаа байхгүй юу. Тэгэхээр хизээч тий 100-аа хүрэхгүй одоо 4-5 хаал хүн гээд тий ийм мэдээлэлүүд бол байгаа шүү дээ. Тэгэхээр орон цааш тэргүүн та түрүүн бас тогтвортой хөгжлийн зорилтуудаа их ойж ярих гээд сэтэл гаргаж ирсэн тий. Яг тэрнтэйгээ уяад бас ер нь дэлхийн улс орнууд бас энэ тогтвортой хөгжлийн чиг хандлага ямар байдлаар яаж хангаж иж одоо бас өнөөдрийн бидний яриад байгаа энэ 70 гаруй гарцсан гэдэг чинь одоо баг Тааланд улсын хүн амтай энэ зэрэгцгүүц юм дөрөвчд дэлхий дээр бий болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ зүйлд одоо багчсан бас тус нэмэр болох байх л да. Энийг яаж хөгжлийн зорилго дээр чинь бол яг мэдээч хэрэг байгаль орчны нийгмийн ингээд те засаглалын ингээд бүх юмнууд нь орсон байгаа эдийн засгийн өсөлтийг яаж хангах вэ гэдэг. Тэгвэл тэрэн дээр нөгөө түрүүн хэлээдсэн те тэр тэгш ус байдлыг яаж арилгах вэ, бууруулах вэ гэдэг чинь их чухал юм болчиход байгаа байхгүй юу. Тэгээд тэр тэгш ус байдлгээд одоо яг тогтвортой хөгжлийн зорилго 10 бол яг зөвхөн тэгш ус байдлыг бууруулах гэдэгтэй холбоотой зорилго байгаа шүү дээ. Тэр бол улс доторх гэдэг яг харахгүй нөгөө эдийн засаг орлогын тэгш ус байдлыг бид нар яаж бууруулах вэ гэдэгтэй холбоотой юм байгаа. Нөгөөх нь болохоор улс хоорондын тэгш ус байдал. Яг тэгвэл бид нар чинь дэлхийд хоёр хуваагдчихад байна шүү дээ. Нэг нь хөгжингөө орнууд, нөгөөх нь болохоор зэрэг хөгжиж байгаа орнууд. Хөгжиж байгаа орны хүнийч авааччтай ажиллах хүч болгож хэрэгжилж байна. Хуулиар эсвэл хууль бусаар одоо манай хүмүүс чинь тэмцэж ажиллах хүчийг бий болгож байгаа байхгүй ажиллах хүч болж ажиллаж байна. Үгүй бол байгалийнхын баялагийг одоо авч явж ш. Тэгэхээр
Тэгээд хөрөнгө оруулж ийн гэдэг нэртэй хөрөнгө оруулж байгаа нь болохоор зэрэг манай одоо нэг хэдхэн одоо элитүүдийг яадгийн нэг худалдаж авдаг ч юм уу яадаг чинь тийм байдлаар маш одоо тийм юуг шудраг биш те маш одоо тийм бүр харваас одоо яаж тийм гэрээ хийж болж ийна гэсэн тийм гэрээ хийчихэл одоо жишээлбэл тий оюутлогын гэрээгээл ярьдаг штэ бид нар тий 48 он 50 он хүртэл ч юм уу одоо баг ямар ч одоо нөгөө ногдол ашиг чуваагдахгүй юу хуваарлагдахгүй юм байна ямар ч ашиг гарахгүй юм байна гэх мэтчлэн тэгэд ийм байдал чинь өөрөө нөгөө нэг энэ эдийн засаг санхүүгийн нөгөө үндэстэн дамсан корпорациуд чинь ерөнхийдөө энэ дэлхийн бодлогыг аваа явчихж байгаа байхгүй тий. Тийм болоод ирэхэр чинь зэрэг энэ нөгөө одоо хөгжиж байгаа орнууд чинь бол хизээч тэр орны хөгжингүй байгаа орны хэмжээнд очиж хүрэх тийм нөхцөл бол бүрдэхгүй байгаа байхгүй. Ерөөсөө бүрдэхгүй. Тэгэхээр зэрэг тэрнийг юутай холбож яах вэ гэхээр зэрэг энэ олон улсын хэмжээнд байгаа эдийн засаг санхүүгийн талаар одоо гол шийдвэрийг гаргадаг одоо тэр нийгэмлэгүүдэд тий одоо олон улсын байгууллагууд бол хөгжиж байгаа орнуудын дуу хоолойг тэнцүү бий болгоё. Аль болохоор тэдний дуу хоолойг одоо нөлөөлөхүйц хэмжээнд оруулъя энэ гэсэн тийм зорилтуудыг тавьж эхэлж байгаа байхгүй тий. Тэгжээж л үндэ яг нөгөө энэ одоогийн яг яваад байгаа хөгжлийн арга зам тий энэ хөгжлийн бодлого энэ хөгжил хэрэгжиж байгаа энэ нэмийг ч өөрчлөхгүй л бол энэ дэлхий бол угаасаа одоо тогтвортой хөгжиж цаашид одоо энэ хүн төрлөختөн дараачийн одоо 100-д тий дараачийн үед ер нь амьдрах нь үгүй юу гэдэг дээрээ тулж чад байна гэсэн тийм одоо харангуул дэлтчихэд байна. Гэсэн үднэс л ингэж яаж хөгжлийн зорилгод бол төрийн бас байгууллагуудыг төглөөлж орж байгаа шинжээчээр орж байгаа тий ажилдаг шиг санагдах юм. Ер нь дотооддоо бидний тэгш бас байдлыг арилгах бол ер нь бууруулах юм боломж харагдаж байгаа юу ер нь. Манайх ер нь бол зүгээр энэ дээр хэлэхэд бол тогтвортой хөгжлийн үзэл баримтлал гээд 2030 он гээд ингээ үзэл баримтлал гаргацсан байгаа. Тэгээд тэрэн дээр бол үнэхээр нөгөө нэг одоо хүн амынхаа 80% нь дундаж одоо төвшний одоо юутай амьдралтай болгоно. Ер нь одоо нөгөө ядуурлыг бүр байхгүй тэглэн энэ төр гэдэг ингээд ийм мундаг зорилт тавьсан. Гэтэл яг яаж тэрэнд хүрэх юм бэ гэдэг нь бол ерөөсөө тодорхой биш юм байгаа. Тэгээд тогтвортой хөгжлийн зорилготой Монголын одоо тогтвортой хөгжлийн үзэл баримтлалыг харьцуулаад үзэх юм бол ерөөсөө 45% нь бол орсон байгаа. За тэгээд тогтвортой хөгжлийн зорилгоодыг одоо 2015, 20, 25, 30 он хүртэл гээд ингээд 30 онд хүрэх одоо төвшнгөөч гэсэн манайх бол ерөнхийдөө тодорхойлоогүй байгаа. Өөрийнхөө одоо үндэсний шалгуур үзүүлэлтүүдээ ч гэсэн одоо гүйцэд бас гаргаж чадаагүй байгаа. Гэх мэтчлэнгээр тогтвортой хөгжлийн зорилтууд 15 он, 16 оноос ингээд эхэлж хэрэгжсэн ингээд баг ингээд 4-5 жил болчихж байхад бол манайх бол ерөнхийдөө эхлээчгүй явж байгаа байхгүй юу. Тэгээ бодлого одоо үндэсний хөгжлийн бодлогот тэгээ салбарын хөгжлийн бодлогуудад бол тэр нь бол бүрэн тусгалаа олж чадаагүй. Орон нутагт бол энэ тухай ерөөсөө мэдэх юм байхгүй, тийм мэдээлэл байхгүй. Ийм л байдалтай бид нар одоо ингээд 4 жил явчихж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар бол энэ дээр бол их хариуцлагатай хандаж уг нь бол энэ доктортой хөгжлийн зорилго гэдгийг үнэхээр нөгөө нутагшуулж, үнэхээр энийг нөгөө нэг салбар болгоныхаа бодлогот оруулж, тэгээд яг үе шаттайгаар бүр тогтвортой одоо яг 5 жилийн дараа ийм төвшөнд хүрнэ, 10 жилийн дараа ийм төвшөнд хүрнэ, 30 он гэхэд манайх нэг ийм болчихсон байх шүү гэсэн ийм нөгөө нэг одоо юутайгаар бодлоготойгоор төлөвлөгөөтэйгээр тэгжил хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхээр одоо энэ жил Монгол Улсын засгийн газар үндэсний сайн дурын илтгэлээ тавьж байгаа. Тэгээ энэ илтгэлийг хийж авах хугацаанд бол манай улс ямар шүү хэмжээнд байгаа вэ гэдгийг бол нэлээд сайн ойлгоцсон байгаа бах гэж найдаж байна. Тийм болохоор зэрэг дараачийн засгийн газрууд нь бол энэ рүү бас нэлээд хариуцлагатай хандаж 5 жилээрээ ядахта төлөвлөгөөгөө гаргаж хүрэх төвшнгөө тодорхойлж тэгээ юугаар хэмжих үү гэсэн тэр хэмжигдэхүүн шалгуур үзүүлэлтүүдэд тодорхойлж тэгээд одоо ингээд нэг тодорхойтой ажиллах шаардлагатай л байгаа. Манайх бол үнэхээр одоо их зовлонтой л байгаа. Яг одоо зөвхөн уул уурхаагаас хараатай эдийн засагтай болчихсон. Тэгээ энэ уул уурхаа чинь баяжуулах үйлдвэр ихээр зэрэг маш их хэмжээний усыг хэрэглэхээр байгаа. Өмнө говь одоо говийн бүсд байгаа газрын одоо гүний ус бол ерөөсөө дутагдсан байгаа. Одоо болохоор зэрэг орхон гол тий юунаас одоо татна, ус татна, урагшин татна гэсэн тийм том төсөл хэрэгжүүлнэ гэдэг ингээд яриад сууж байгаа тий. Тэгэхээр зэрэг ер нь бол манад бол яг доктортой хөгжлийн бодлого бол харагдахгүй. Тэгээд нөгөө сэргээгдэх эрчим хүчний одоо бодлого ч гэсэн бас үнэндээ сайн хэрэгжиж чадахгүй. Дулааны одоо цахилгаан станцаа хэрэгжүүлэх хэвэндээ
Тэгээд нөгөө ажлын байраа бий болохгүй, хөдөөд хөгжлөө бий болгохгүй, ажлын байраа бий болгохгүй, Улаанбаатартаа ингээ утаандаа ингээд орон нутгийн хөгжлийн бодлого гэдэг бол одоо тэр бараг социализм, коммунизм гэдэг үгтийг алга болчихсон байна тийм. Тэг яана уучлаарай энэ олон хүмүүсүүд асуулт ирээд байдаг. За одоо энийг төгсгөлөө юу ах вэ? За Хэро Баатар гэж үзэгч бид нартай холбогдлоо. Баярлалаа танд. Монголд байгаа цагаачийн 60-70% хятадаар тулсан иргэд байгаа гэдэг. Тэдгээр хүмүүс долоон буудал хаваар маш олон жил үе удмаараа суурсан хятад иргэд байдаг. Цагаач дотор нэг улсын иргэн олон байх нь аюултай юу? Энэ бол мэдээж хэрэг бол аюултай. Ягаад би хэлж байгаа нөхөр ерөөсөө Монгол улс бол энэ одоо шилжид хөдөлгөөн бүртгэл мэдээллийн систем нь байхгүй байхгүй. Тэгэхээр одоо албан ёсны товарамжид итгэх боломжгүй. Одоо жишээлбэл албан ёсны 3 сая хүнээ тоолж чадахгүй байгаа шүү дээ. Одоо яг хэдэн хүн мэддэггүй. Тэгэхээр малыг бол нэгт тоолдог тийм ээ. Тэгэхээр манад бол энэ хаяг жилтийн систем байхгүй. Гадаадаас орж ирж байгаа иргэдийг нэг бүслэн бүртгэхэд тэгээд нэг бүслэн одоо хэн нуруу хэн үлдүү гэдгийг бол тооцоолоод энийг одоо үлдсэн хүмүүс ингээд гаргадаг юм систем бол байхгүй. Тэр нь би нэг хэлсэн шүү дээ. Манай монголчууд гадаад явж үзээгүй хүн байхгүй. Буудалд очлоо бичгээр тэнд паспортын хураалаа бүртгэхдээ цагдаад тэнд цаанд давхар бүртгэлд орж байгаа байхгүй. Тэр хүн явахгүй болохоор нөгөө статистик товарамжд оруулаад тэгээд тэр гаргах ажиллагаа хийдэг. Тэгэхээр манад бол энэ зүгээр заавал системийн гажуудал нь үү эсвэл зүгээр бас бодлогын хувьд ийм судалгаа нарийн явахгүй болов уу? Энэ системийг хийхийг хүсэхгүй байна. Тэгэхээр энийг яг тэрийн тогтолцооны одоо энэ том гажуудал явж байгаа. Энийг бол хяналтын системтэй болгож хоёр парламенттай болохгүй бол Монгол бол өөдлөхгүй болцсон. Маш аюултай. Одоо энэ бол нөгөө хоёр парламент гэдэг санааг үгээрс инээд биш болчиход байгаа байхгүй. Манан гэдэг бүлэглэл бол за одоо энэ нэр яг манай дэлхийн түүхүүд ээлжилд орсон хүн болгоно буцаад арга зам ямар шийдэл ямар алсын хараагтай дэвшүүлэх үгээр л ус төрлөө ордог л доо. Ягаад гэвэл мэдээж л ус төртөө ингэж л бүх юмыг холбож ярьдаг. Тэгэхээр би бас таны бүлийн зөвшөөрч байна. Амьдрал ярих юм бол ус төр байдаг. Одоо ус төрийн тухай нэг тодорхой хэлдэг шүү дээ. Сумын ус төр, багийн ус төр, аймгийн ус төр гэж байдаг байхгүй бүгд. Хүн бүр гудамжны ус төр гэж байна. Би Герман найз руугаа бичээд ус төрийн асуудал орж ийн ингэж шивждэг гэсэн чинь би гудамжныхаа ус төрийг хийгээд гудамжаа ингээд тогтжуулаад сайхан болгоод. гэж ус төр гэдэг юм шүү дээ. Иргэн төр хоёрын харилцааны асуудал учраас энэ чинь нөгөө ус төрч гэхээр нэг хэдэн тусгай хүмүүс байдаг. Бусд нь бол ус төрд орж болохгүй, ус төр ярьж болохгүй гэж энэ чинь бүр сэтгэлгээний хоцрогдол байхгүй юу. Энэ асуултанд тэгээд гүйцээгээд хариулах юм бол энэ бол манайх шиг орны хувьд бол энэ бодлогын төвшөнд энэ асуудлыг бол бас зохицуулах ёстой л гэж хэлмээр байна. За бас нэг орж ирэх гэж байна. Ер нь бас энэ дээр нэг зүйлийг би асуухгүй өнгөрч болохгүй нуучлаар одоо бас зарим оролцогчид явах боломж байна уу гэж асуугаад байгаа шүү. Ер нь бол яг өнөөдрийн та бүхэндээ би бас энэ хэлэлцүүлгийг чиглүүлэгчээр ажилласан одоо сэтгүүлч хүний хувьд бас их талархлаа хүндэтгэлтэйгээр илэрхийлмээр байна. Өнөөдрийн энэ сэдвийг бол одоо бид нар бас бэлтгэж 2-7 хонсон. Энэ хугацаанд төрийн байгууллагууд руу хандсан бүх одоо төрийн байгууллагууд бол бүгдээрээ оролцох боломжгүй гэдэг хариултыг өгсөн. Яагаад тэгэхээр бид нарыг ингээд дөрвөсгийн талаар асуудал ярих гэхэлэр зэрэг нөгөө л конвенцэд нэгдэх тухай одоо энд шүүн хилцэх гэж ингэж бодсон уу? Эсвэл одоо урд хождын сая манай одоо профессор хэлсэн түүхэн зөвлөдийн тэр өөр монголчуудын асуудал, ардсан солонгосуудын асуудал, дээрээс нь одоо энэ турк багш нарын тухай асуудал гэдэг энэ яривхтын эмзэг асуудлууд орж ирнэ гэж бодсон уу? Ерөөсөө нэгдсэн үндэсний байгууллагын одоо дөрвөсгийн асуудал эрхэлсэн ажилтнтай бас холбогдсон бэ. Тэр ажилтнтай холбогдоод одоо Бангкок дэх төлөвлөлийн газар гэж байгаа шүү дээ тий. Тэнд бол одоо бас холбогдоод үзэхэд бол ерөөсөө энэ одоо оролцох боломжгүй гэдгээр хариултаа өгж байгаа. За одоо манай хүний эрхийн комисс гэж байгаа тийм ээ. Тэр бол одоо манай одоо орох хөстө бас л нэг төлөвлөл. Бас энэ хэмзэг асуудал энэ удаадаа бид нар орж болохгүй шүү гэдэг ингээд дарга нар нь ингээд тийм ээ бас оролцох боломжгүй юм шүү гэдэг ийм чиглүүлэг өгчөж байгаа жишээ тий. Гэх мэтлэнгээр энэ эмзэг асуудлыг бид нар эмзэг гэж орхиод л байх юм бол иргэдийн одоо мэдх хэрхэн зөрчигдөж олон нийт мэдхгүй зүйлийнхээ төлөө хүмүүс илүү хардлага, илүү их тийм ээ буруу зүйлийг одоо бодож явдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг өнөөдөр та бүхэн оролцсноор ер нь дөрвөгчд гэж хин юм бэ? Ядчил цагаачтаасаа ямар ялгаатай юм бэ? Ямар тохиолдолд дөрвөгч болдог юм бэ, тийм ээ? Дөрвөгчдийн эрх гэж ямар эрх байх ёстой юм бэ, тийм ээ? Ямар нөхцөл дөрвөгчд бусад улс орноос өөрийнхөө их орныг орхиж одоо явдаг юм бэ гэд. Түүнээс гадна дэлхийн чиг хандлагын хувьд яагаад өнөөдөр ингэж
халуун цэгүүд олширч яагаад дэлхийн одоо дөрөвчдийн тоо өнөөдөр 70 саяыг одоо даваад явчихваа. Яагаад энэ өнөөдөр хүндрэлтний өмнө бид нэр хойшлол хөшөшгүй юм чухал асуудал болоод байна гэдгийг өнөөдөр даяаршиж байгаа дэлхийн улсууд гэдэг улс орны асуудал гэдэг бол нэг улс орны асуудал, нийт одоо дэлхийн нийтийн асуудал, Монгол улсын асуудал. Тэр утгаараа монголчууд бид нэр өөрсдөө бас хүндрэлтэндээ зэрэгцэн оршиж ийм бөмбөрцгийн нэг одоо гаригийн хүмүүс болж байгаагийн хувьд ямар нэгэн байдлаар энэ асуудлын талаар одоо ядаж мэдэх хэрэгтэй юм. Энэ талаар зөв ойлголттой, зөв хандлагатай болох нь бас энэ дөрөвсдийн асуудал бидний оруулж байгаа бас багч гсэн хувь нэмэр юм болов уу гэдгийг одоо би бас чиглүүлэгчээр ажилласан өнөөдрийн хувьд бол дүгнэж хэлмээр байна. Тэгээд нэвтрүүлгийн маань одоо уламжлалт ёсоор бүгдээрээ одоо ер нь энэ тухайн асуудлаар ямар одоо эерэг чиг хандлага, эерэг одоо бас туршлагыг бий болгох хэрэгтэй вэ гэдгийг дээр бүгдээрээ алсын хараагаад дэвшүүлээд ингээд нэвтрүүлгээ дуусгах. Ингээд урнаа тэргүүн бол их яарад та ихэнд хэлчихэд ингээд яах вэ? Бас тий уучлаарай. Маш богинохон хугацаанд хэлэн зүгээр яг нь ер нь бол энэ дөрөвсдийн конвенц гарснаар бол мэдээж хүмүүнлэгийн тусламжийг үзүүлэх асуудал дээр бол нэлээд их анхаарч эхэлсэн. За тэгэхдээ хүмүүнлэгийн тусламжийг үзүүлж байхдаа бол бас их алдаа гаргадаг байсан. За тэр алдаагаа засахын тулд бол энэ хүний эрхэт суурилсан хандлага гэдэг имийг одоо хэрэгжүүлэх хэрэгтэй гэдгийг бол ойлгосон. Тэгээ хамгийн түрүүнд ямар эрхийн хамгийн түрүүнд хангах ёстой юм бэ? Тэ олон улсын одоо нөгөө хүний эрхийн стандартаар гээд. За тэгэхээр мэдээж хэрэг хүнсний эрх, орон байр, эрүүл мэнд энтергээд аюулгүй байдал энтергээд ийм эрхүүд дээр бол хангах ёстой нэгдүгээр. Хоёрдугаар хүний эрхэт суурилсан хандлага гэхээр зэрэг тэр нөгөө тусламж авах гэж байгаа хүн маань яг одоо юу хэрэгтэй байна вэ? Яаж тэр эрхийг хангах вэ гэдгийг өөрсдийнх нь оролцоотойгоор нөгөө шийдвэрлэх асуудал хэрэгтэй юм байна гэдгийг бол бас ойлгож тодорхойлж тэгээд нөгөө энэ тусламжийг аль болохоор оновчтой, үр дүнтэй болгох тэр чиглэл рүү бол одоо ажилтдаг болсон гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо бас хүний эрхийн чиглэлээр одоо ажилтдаг хүмүүст бол бас их тийм ололттой шинэ одоо шатанд гарсан ийм одоо алхам болж байгаа гэж ингэж үзэж байгаа тий. За баярлалаа. Ингээд манай нэвтрүүлгэнд оролцсон танд маш их баярлалаа. Тэгээд хүний эрхэд толгуурлсан одоо хүний эрхийг дээдлсэн ийм хөгжлийн чиг хандлагыг бий болгоход одоо маш их одоо хувь нэмрээ оруулж байгаа танд болон танай хамт олонд амжилт хүсье. Дэлхийн түүхүүд төслийн хамт олоннд оролцуулсан баярлалаа. За баярлалаа. За Монгол өмгөөлөгч та. Одоо манай тэрийг авч байгаа. Одоо алдчихсан тогтолцоотой улс орнуудын тоонд орж явдаг. Тэгэхээр одоо ерөөсөө хүмүүнлэг ардчилсан энэрэнгүй одоо нийгэм байгуулахын зорилтын зүйлийн зорилт хэвээрээ байгаа. Тэгэхээр энэ хүрээнд одоо Монгол улс нэгдэн усан олон улсын конвенцүүдийг бол ягчлал биелүүлэх ёстой, ягчлал биелүүлж явж байгаа. Тэгэхээр одоо энэ Монгол улсын хувьд бол хамгийн гол анхаарах асуудал юу гэхээр би одоо зүгээр өөр дээр улс орныхаа жишээ дээр ярьж штэ. Тийм том глобал асуудал бол ярих одоо боломжгүй одоо хэн сонсоодэрийг. Тэгэхээр Монголын хувьд бол энэ гадаад руу гарч байгаа Монгол иргэдийн эрхийг хамгаалах асуудал тийм ээ. Гадаадаас ирж байгаа гадаад иргэдийн одоо эрх зүйн байдлыг бол одоо хангах асуудал тэрийг яг тогтсон тоо хэмжээнд зохистойгоор харьцангуйгаар бүх улс орны иргэдийн төлөөллийг тодорхой хэмжээгээр урдна гэсэн нэг улсын иргэдийг одоо 80% 90% ингэж төвлөрүүлж одоо болохгүй. Тийм ээ. Тэгэхээр энэ дээр их зөв бодлого баримтж явах хэрэгтэй. Түүнээс биш одоо гадны иргэд ирж очих одоо зарим хүмүүс улс төрийн оргнол авах цагаачлаг бол Монголд бол ямар нэгэн үеэр хориогүй чөлөөтэй байгаа. Гэхдээ энэ дээр бол хамгийн гол нь бол одоо Монгол улсын одоо энэ төрийн тогтолцоог бол их зөв болох асуудал бол Монгол улсын тогтвортой хөгжил одоо энэ бол маш чухал нөлөөтэй асуудал болж байгаа. Хамгийн 30 жилийн дотор манай Монгол улс бол чимэд гоож хэлсэн ерөөсөө саажсан саатай хүн шиг болцсон гэж ярьдаг шүү дээ манай төр. Тэгэхээр саажсан тэр тарих толгоонд нь одоо Бацаандын хэлсэн шүү дээ. Энд чинь Монголоо гэсэн хүмүүс энэ даалгаа гэж бас хэлсэн. Тэгэхээр Монголын төлөө гэсэн хүмүүсийг байлгахаас гадна зөв тогтолцоотой тэр Монголын төлөө гэж байгаа хүмүүсийг гаргаад тэднээс хяндаг. Зөв юм хийвэл дэмждэг, буруу юм хийвэл одоо ажлаас өөрчилдөг. Ийм хяналтын тогтолцоо бий болохгүй бол нэг тангимтай парламенттай төр улсууд бүгд дампуураад дарангуул тогтсон гашуун түүх байна шүү дээ. Энийг олон ярьдаг. Түүхийн энэ гашуун үеийг Монгол улс давтаж байгаа учраас энээс одоо гарах арга замыг одоо энэ ялангуяа одоо төрийн эрх барьж байгаа энэ төрийн одоо байгууллага албан тушаалтууд энэ төрийн тэргүүнүүд бол энийг бодолцох ёстой маа.
Сая бол хэллээ шүү дээ. Нэвтрүүлэг ирэхээс зайлсхийж байна гэж. Үлөвгөр доорой ийм нэг хэдэн төрлийн цалин авчаад ингэж хуя бутсан бэртгэгчин хүмүүсээр дүүрсэн байна гэж хэлэх гэж байна. Энэ бодлогыг тодорхойлж өгөх ёстой хүмүүс энд суугаад тодорхойлоод ярьж байгаад бид сонсоод дэмжиж явах ёстой байхгүй юу? Тэгэхээр энэ дээр бол одоо таны хэлдэг тэр үрээд ирэхгүй байгаа тэр хүмүүс дээр бол би харамсаж байна. Би ер нь бол яг дэлхийн түүхүүд нэвтрүүлэг бас нэг өөрийн эрхэм зорилготой байдаг. Энэ дотор бол ерөнхийдөө нэг тийм өнөөгийн улс төр барьж байгаа засгийн газрын гишүүд бол улсын хурлын гишүүдийг урьж оролцуулдаггүй. Яагаад гэвэл та бол сая бараг хэлжлээ тий. Тэгэхээр зэрэг ямар хүмүүсийг оролцуулдаг гэхээр ерөөсөө эрдэмтэн доктор, сэтгүүлч, шинжээчид тийм ээ ажиглагчид гэд ерөнхийдөө дандаа шинжлэх ухааны үндслэлтэйгээр аливаа асуудалд хандаж байгаа ийм одоо хүмүүсийг бол бид нар урьж оролцуулдаг ийм учиртай тий. Тэгээ хүний эрхийн үндэслэх комиссод бол орох Тий. хэрэгтэй. Уг нь хүний эрхийн комиссууд манайтай уг нь хамтарч ажиллаж байгаа. За Батгах доктор. За одоо өнөөдөр Дэлхийн Түүхүүд гэдэг энэ проектор тий энэ киног үзүүлсэн гэдэг чинь бас энэ яг үзэж байгаа улсууд ямар мэдээлэл авах ёстой вэ гэдэг нь бол харагдлаа тий. Тэгэхээр дөрвөсөд гэдэг бол одоо дэлхийн өнцөг болгонд тий ийм одоо тулгамдсан асуудлуудын нэг боллоо. Олон улсын харилцаанд үүнийг одоо зохицуулах оролдлогыг дэлхийн нийтээрээ хийж ийн гэдгийг харлаа. Хажуугаар нь болохоор ер нь бол манай дөрвөсөд байхгүй ч гэсэн цагаачд тэгээд одоо зөндөө олноороо бий болоод гадаадад бас сурч амьдарч боловсрч ажиллаж байна. Тэгээ энэ бас гэр бүлийг салгаж байгаа тий. Тэгэхээр энэ хоёр бас яг адилхан одоо ийм асуудлуудыг энэ улс оронд одоо ийм дотооддоо ийм одоо дайнч байдал тийм ээ эсвэл одоо ийм хувьсгал идэр гарвал ийм байдал үүсдэг юм байна гэдгийг л манай одоо энэ үзэгчид эндээс ойлгож аваад тий сургамжлоод тэгээд эвтэй найртай дэлхийн чиг хандлагыг бас хараад ингээд нэгийг өнөөдөр бодосоо л гэж хүсэж байна. За баярлалаа уучлаарай. Яг таны Батгах докторийн хэлсэн дээр манай Instagram суугийн дээр үзэж байгаа нэг Отхон Бат гэж үзэгч таны асуултыг би энд уншаад өгчээ. Энэ бол сургамжтай судлах анхаарах ёстой үнэн түүх гэж ингэж хэлсэн байна. Ингээд яг Батгах докторийн хэлсэнтэй бол одоо бас энэ үзэгчийн хэлсэн хүсэлт саналыг одоо бас үзэгчдэд дуулгачаа. За профессор Уланбаяр бол маш их яарад одоо дуусгараа л гэдэг зөө. Ийм юу яана гэж боддог үлдээ. За яг ер нь бол одоо зүгээр ганц мэдлэгэд бол бид нар бол яг энэ цөөхөн хүн маамал Монгол иргэдээ бол одоо ажил хөдөлмөрөөр хангах явдал төр засгийн хамгийн гол бодлого. Тийм учраас одоо хамгийн муу бодлого явуулсны үр дүнгээр одоо бидний өнөөдрийн олон улсад одоо яригдж байгаа Венесуэл ус болж байгаа. 5 сая гаруй дөрвөсд бол ойр явахын улс руу явчлаа шүү дээ. Тийм учраас төр засаг бол зөв бодлоготой байж ажлын байр орлогыг нэмэгдүүлж ижил бид нар бол энэ гарагшаага одоо энэ дөрвж байгаа энэ цагаачлалын урсгалыг бол зогсоох ийм одоо сайхан боломж. Гэхдээ манай дээр нэг энэ төр засаг дээр нэг юм сони юм яриад байдаг. Би одоо тэрийг бол маш их гайхдаг. Энэ бол одоо энэ гадаад орнуудтай визгүй хилцээр байгуулах гэж их одоо хөөцөлдөг. Энэ бол ерөөсөө одоо цөөхөн амтай улс орны хувьд бол энэ өөрөө маш ноцтой. Визийн дэглэм гэдэг бол өөрөө энэ үндэсний аюулгүй байдаг байхгүй. Тэгээ бид нар бол аль нэг улс оронтой визгүй дэглэмийн гэрээ хэлцээр байгуулах юм бол энэ чинь одоо ажиллаар байраар хангахгүй байгаа энэ нөхцөлд энэ чинь баг тэр чигээр нүгөө явчих мэдэн шүү дээ. Тийм учраас бол бид нар одоо энэ асуудал дээр бол маш их анхаарах хэрэгтэй. Бид нар бол одоо визийн хөнгөлөлт үзүүлнэ үхээс биш визгүй дэглэмтэй одоо Америк, Солонгос ч гэдэг юм уу. Ингээм бол энд чинь бол хүн үлдэхгүй болж мэднэ. Тийм учраас энүүн дээрээ бол харин төр засаг бол маш одоо хатуу бодлого барих хэрэгтэй юм аа гэдгийг бол одоо анхаарах хэрэгтэй. Тэгээ өнөөдрийн үйл явц бол ер нь бол цагаачлал дөрвөсдөг бол бүгдээрээ бол нэг зүйл дээр л очиж байгаа юм л да. Энэ бол тухайн улс орон дахь асуудал байгаа учраас. Тийм учраас энэ дээр бол бид нар анхаарах хэрэгтэй гэж л ингэж л эцэст нь хэлмээр байна. За баярлалаа. Цэцэн заяа. За профессорыг яарсан чи би бүр байж болоогүй энэ бас бүгдээрээ гараа явж болохгүй чи нэвтрүүлэг явж шүү дээ. Дэлхийн түүхүүд тэр хүн нөгөө нислэгчээс учраас би нислэгийн цаг нь олох гэж байгаа. Гадагшаа явах гэж байгаа хүн. Тий. За цэцэн заяа. Дэлхийн түүхүүд нэвтрүүлгийг ер нь үзээд байхад ерхий гол нөгөө яригдж байгаа зүйл бол ерөөсө дандаа хүн төвтэй байгаа байдаг. Тий. Хүний асуудлыг гаргаж ирээдэг. Хүнийг ярьж байгаа бол хүний эрх нөгөө оршин байх тэр үнэт зүйл те тэр бол яалтчгүй ингээ холбож байгаа. Өнөөдрийн сэдвч гэсэн энэ бол зөвхөн дэлхийн одоо хаана амьдарч байгаа, ямар улсад амьдарч байгаа, үнэхээр тэр конвенцэд орсон байна уу, ороогүй байна уу үл хамааран дөрвөстэй асуудал бол
хүний л асуудал. Тэгэхээр хүн төрлөختөн бол энийг би энэ улсад байхгүй учраас ч юм уу эсвэл манай улс энэ конвенцэд нэгдээгүй учраас энэ надаас хол ч юм уу гэж ерөөсөө ингэж орхигдуулж болохгүй сэдвүүд энийг байхгүй юу. Тэгээд бид нар ч гэсэн үнэхээр орхигдуулаад хэрвээ бид нар нөгөө блок үсгээд ингээд хаалт үсгэсэн бол өнөөдөр бид нар дөрвчтэй асуудлыг яриад цагаачлалыг ярихгүй, өнөөдөр бид нар Монголын улс төрийн нөхцөл байдалтай доктортой хөгжлийн талаар бодлогын талаар ярихгүй л байхгүй юу. Нөгөө үр дүн маань ерөөдөө л юм. Тэгэхээр бид нар нөгөө хүн байгаа бол хүний асуудлыг ерөөсөө орхигдуулж болохгүй. Хүний асуудлыг орхигдуулахгүй энийгээ чигээ барайл явах юм бол тэ нөгөө гарцсан шийдэл нь болоод ингээд маш олон гэдэмтэн давтрын одоо ярианаас ч гэсэн гарч ирж юм те. Бас үзэгчид маань ч гэсэн бас нэлээд их мэдээлэл авсан байхаа. Таныг бол явж явах уу? За. Тэгээ. Гадаа ийм удаан үргэлжлүүлж өгч байна. За уучлаарай. Бид нар бас ингэ бүгд явж болохгүй ингэ сууж нэвтрүүлгээ би нэг дуусгатмаар байна. Асуултаа дуусаагаа дундун хүн ингээд байгаа надад нэвтрүүлэг хөтөлж байгаа болоход аюу хэцүү дарамттай болж байгаа. Уган би яг нэг турки ата уучлаарай явж болно. Тэгчихдэггүй. Та микрофон аваад явчих. Би 3 үзэгч оролцогчтойгоо ядаж суугаад нэвтрүүлгээ төгсгийч одоо хүн хажуунаас ингэж тахаар чинь энэ бүр анх удаа л манай нэвтрүүлгээд ийм юм болчихно. Харин тий хажуунаас тэгээд тэгээд ерөнхийдөө өмгөөлөгч олон улсын шинжээч Цэтэн Цаяа 3-ыг байсан дээр нэг юм асууя. Энэ нэвтрүүлгийг хийхэд миний бас нэлээд сорилттой тулгарчаас асуудал хүмүүсүүд бол маш их олон нийт үзэгчид иргэд маань хамгийн их асууж ирсэн юм бол тэр туркийн хүмүүсүүдийг нэг асуугаад өгөрөө гэж ингэж ярьж байсан. Турк багш нар байгаа шүү дээ. Одоо энэ сарын сүүл болоход Монгол улсаас алавдан гарах уу яах вэ гэдэг асуудал шийдэгдэх гээд байгаа шүү дээ. Энийг ер нь та нар чиглэлийнхээ мэргэжлийн хүмүүсийн хувьд энэ одоо нийгэмд өрнөж байгаа энэ үйл явдлыг бас бид нар өнөөдрийн нэвтрүүлгээр бас ярихгүй өнгөрүүл бас их учир дутагдaltaй болчих гээд байна л да. Батгах докторийн хувьд та бас энийг ер нь мэдээж сонсч л байгаа шүү дээ. Олон улсын эрхцэн үүднээсээ бол энэ хүмүүс ч одоо хэрвээ манай Монгол улсаас албадан гарвал тийм ээ аюултай нөхцөл байдалд эргээд орох юм. Тийм учраас бид нар хүний эрх талаас нь хэдий конвенцийн гишүүн биш ч гэсэн энэ улсуудыг бол одоо хамгаалах ёстой, албадан гаргах ёсгүй. Яг гэвэл энэ хүмүүс чинь Монгол улсад одоо нөгөө ажил хөдөлмөрж эрхэлжсэн тийм ээ. Тэгээ гадаад паспорт нь дууссан. Тэгээ өөрийнхөө нөгөө нэг элчин сайдын яамд хандахаар бодлогоор цаадуулна гадаад паспортын сунгаж өгөхгүй. Ийм нөхцөл байдал үүсчээд байгаа тохиолдолд Монгол бол одоо энэ улсуудыг ямар ч байсан аюултай нөхцөл байдалд нь эргүүлж оруулж болохгүй учраас эндээ бол байлгаж явах ёстой. Төр засгийн одоо тэргүүнүүд ч юм уу те өөр хоорондоо бас одоо энэ асуудлаар яриа хэлцээр идэр хийх болох ёстой л доо те. Тэгэхээр тэр үднээсээ бол манайх ямар байр суурьтай байх вэ гэхээр олон улсын эрхцэн үднээсээ л одоо хүний эрхийн түгээмэл тунхаглал байна те. Бас гадаадын иргэдийн эрхцэн байдлын хууль байна. Дотооддоо одоо тэр хүний эрхийг яаж хэрэгжүүлж яах гэдгээ харуулах юм одоо дэлхийн ертөнцид харуулах юм шанс л Монгол улсад уг нь байгаа юм. Яг хүний эрхийн асуудал ярьж байгаа тохиолдолд бол тодорхой тохиолдолд хүний эрхийн түгээмэл тунхаглал иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пакт Монгол улс гишүүн орно. Энэ одоо нэгдсэн үндэсний байгууллагаас батсан хамгийн одоо хүний эрхийг батсан дээд бичих баримтууд үндсэн хууль гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр пактын хүрээнд эдгээр иргэдийн одоо улс төрийн байдал нөхцөл байдлыг судалж үзээд энэ хүмүүс одоо гарч явсан нөхцөлд бол одоо тэр хүмүүсийн амнаас одоо тэгээд одоо ажил хөдөлмөр юм уу ер нь бол өөрт нь аюул зандууж учирч магадгүй гэж үзэж байгаа бол тэр хүмүүс өөрснөө одоо манад оргонол хүссэн тийм хүсэлт гаргасан нөхцөлд бол асуудлыг бол нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлж газартай ярьж одоо хөв хүний эрхийн хамгаалалтаас шийдэх ёстой. Энийг бол аль ч улсаар нь хүлээн зөвшөөрдөг. Тэгэхээр энийг бол эрх баригчид бол одоо ялангуяа хүний эрхийн үндэсний комисс тийм ээ энэ бол асуудыг ингэж дээгүүр тавиад хөв хүнийг одоо хятадж орсож туурхч бай хөв хүмүүсийг бол олон улсын конвенцийг хамгаалах ёстой шүү. Энэ бол ялгуулан гадуурхгүй гэдэг чинь хөв хүн гэдгийг чинь баталгаа дээр тухайн хүний өөрийнх нь улсын орн тэр хүнийг хамгаалахгүй бол тэр байгаа орн бол конвенцийг хамгаалах ёстой шүү. Энэ бол Монгол улсын олон улсад хүлээсэн нэр хүндлөө сайжруулахээс биш тэр хүмүүсийг албадан гаргавал үнэхээр одоо аюул даваач хийх юм бол болохгүй. Ялангуяа тэр та ярьсан тэр хоёр өөр Монгол иргэнийг гаргасан тэр гаргасан хуулийн нөхдүүдийг шалгаж одоо эрүүгийн хариуцлага хүлээх ёстой. Одоо ягаад тэгэхээр одоо тэрүүгийн тогтолцоон дээр бол ийм асуудал байсан. Тэгэхээр одоо сая хүнийг ирүүдэн шүүсэн асуудал гарчээ. Тэр хүний бүр тэр хүмүүсийг бол цаазын ял өгүүлэх юм олон жил хорихал онуулах юм тийм юм руу аваач өгсөн байж магадгүй. Хууль бусаар
нэгдсэн үндэсний байгууллагын статустай хүмүүсийг бол улгаалаад өрөвдсөн шүү дээ. Хулгай хийсэн гэмт хэрэгтүүд энэ хүн хулгайлахтай адилтаж үзээд одоо энэ тэр оролцсон хуулийн ажилтнуудыг тушаал өгсөн улс төрчид бол эрүүг хариуцлах хүлээх ёстой. Ингэж Монголд хүний эрхийг хүндэтгэдэг нөхцөл байдал бий бол Үндэ бол одоо энэ туурх багш нарын асуудлаас бол Батбах докторыг хэлдгээр олон улс үнэхээр бид нарыг бас ажиглаж ямар шийдлийг гаргах нь гэдэг юм дээр анхааралтай харж байна л да. Энэ дээр би зориуд одоо энэ өмгөөлөгч олон улсын шинжээч хүний Amnesty International гэдэг бол үзэгч хүн болгон мэдж дэлхийн нийтээр одоо тийм ээ хүний эрхийн асуудал ялангуяа зорилтод ийм хүмүүстээр бол маш их одоо хамгаалт одоо хуулийн хүрээнд ажилладаг ийм байгууллагын төлөөлөлд байсан дээр би асууж авъя гэж бодсон юм. За ингээд цэцэн заяа та энэ дээр хэлэх ямар нэгэн тайлбар байна уу? Коммент одоо нэг гэж. Ерөнхийдөө бол тийм. Ер нь одоо тэр хүмүүс албатан одоо нутаг буцаад албатан одоо буцаад улс орондоо очисон тохиолдолд мөрдлөг хавчлагт орох, эрүүл шүүлтэнд орох. Энэ нь ингээд ийм тодорхой тохиолдолд бол аль ч улсын засгийн газар бол энийг явуулах тийм юу байхгүй тий. Тэр олон улсын эрх зүйн хүрээндээ хүний эрхийн түгээмэл тунхаглалтаа ч гэсэн байж байгаа. Иргэний эрхийн конвенцэд ч байна. Эрүүл шүүлтээс ангид байх эрхийн конвенцэд ч байдаг. Яг тэгэхээр Батбах багшийн хэлдгээр бол яг энэ конвенцэд дагаад үнэхээр тэр хүмүүс албатан одоо гараад тий нутагтаа ингээд очиод мөрдлөг хавчлага эрүүдэн шүүлт одоо шудраг бус зөө бус харьцаатай тулна гэж одоо тийм одоо нөхцөл байдал байгаа бол энэ дээр бас маш их нөгөө юутай мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Хүний эрхийн мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Хүний Монгол бас хэр зэрэг хүний эрхийн мэдрэмжтэй вэ гэдгийг тэгээ Монгол өмгөөлөгчид гэдэг чиг энэ дээр бас нөөбчтэр хүний эрхийн үндэсний комисс ч гэсэн Amnesty International ч гэсэн энэ дээр бас анхаарал хандуулж шахалт одоо бүр баг хэлсэн бол 7 хоногийн дараа энэ одоо 7-8 багшийн асуудал шийдэгдэх гэж шүү дээ. Олон улсын Amnesty International байгууллага гэдэг чинь маш хүчтэй байгууллага. Энэ дээр одоо манай Монголын Amnesty International байгууллага ерөөсөө унтаа байдсан шүү дээ. Ерөөсөө юу ч хийдэггүй. Би энийг үүсгэн байгуулсан хүний нэг. Энэ хүмүүстээр компанид зохиогоод төвдөө мэдэгдээд дэлхийн бүх улс орны үдирдэгчид захидал бичих тэр эрхээ эдлэлтэй хамгаалалтай. Одоо хамгаалдаг байгууллагууд нь ажил хийхгүй болохоор одоо энэ хүмүүс чинь хэлмэгдэх гэж тийм үү? Тэр хатуу гэдэг юм шүү дээ. Хүмүүстэр очсон. Хүмүүсд бол их яг л одоо шууд бос утгаараа яг наад асуудалж орооцолтморг байна. Одоо наад асуудлаа дахиж ингэж асуудал болгоод яах вэ гэдэг ч юм уу. Ер нь жоохон зүхтаасан маягтай аль болох асуудалд оролцохгүй байх боломжтой. Тэр ч утгаараа өнөөдрийн нэвтрүүлгэнд бас оролцох зарим төлөөлөлд бол нэлээд тийм жоохон болгоомжлсон байдалтай байсан л да. Тэрийг бол нугаад байгаа юм аа. Энэ хүмүүсийн асуудлыг улс төрч шийдэх гэж байна. Төр шийдэх гэж байна. Тийм учраас одоо хэлж штэ Amnesty International хүний эрхийн үндэсний комисс нөөп юм. За одоо энэ байгууллагууд чинь л одоо жинхэнэ дуурч явах хэрэгтэй. Маш чухал байхгүй. Энэ Amnesty International байгууллагыг анхаарах хэрэгтэй. Маш хүчтэй байгууллага бас санал хүсэлтийг танаа ирж байгаа баг тийм ээ. Харамсалтай ажил хийдгүү. Бас явуулж байгаа. Хүмүүс ч гэсэн нөгөө фэйсбүүкээр те яг танахын асуудал дээр ямар байдлаар гэдгийг гаргаж байгаа юм бэ? Мэдээлэл гарч ийн үү? Янз бүрийн стейтмент гарч ийн үү те? Ямар акт зөргнүүлэх гээд байгаа юм бэ гэд иймэрхүү бас юм дээр байгаа. Тэгэхээр бас ингээ манай нэвтрүүлгэд оролцсон учраас одоо ерөнхийдөө цэцэн заяа зохицуулагчийн хувьд бас энэ юуг авах шиг боллоо. Интернэшнл анхаарал даваад компанид өрнүүлэх юм бол хамгаалагддаг байхгүй. Хүний эрхийн хамгаалагч. Тэгэд одоо хүртэл юу ч хийгээгүй л байгаа байхгүй. Би энэ үүсгэн байгуулж байсан үед бол энэ байгууллагын одоо Монголд байгаа ажлууд маш хэмжээтэй ханддаг байхгүй. Яг л одоо хамгаалаад гараад ирэлдэ гэдэг. Энийг одоо удирдлагатай хийх хэрэгтэй. Одоо тэгээд энэ бол тэр холбогд хүмүүс хүний эрх үндэсний хүмүүс хандахгүй бол хүний эрхийг хамгаалдаг Монголын байгууллагууд унтж байна гэж би хэлэх гээд. Түркийн багшийн талаар би нэг сонсоогүй. Гэхдээ бол энийг бол одоо та ингээд анхаарал тавьж байна. Хөв хүний эрхийг бол маш дээд зэрэг хамгаалах хэрэгтэй шүү. Сэтгүүлчдийн хувьд бол өдрийн сонины инэрэл сэтгүүлч бол бас бараг анхаарч гаргаж ирж тавьсан баг шүү. Айкон нэмэн бас гаргаж ирж байгаа. Тэгэд бас энэ сэтгүүлчдээс бол би оролцуулах гэдгийг бол их бодсонгүй. Яагаад гэвэл бас бусад одоо яг нэвтрүүлгийнхаа шугамар шинжээчдийн байр суурийг сонсъё гэсэн юм зорилтыг бас тавьсан юм. Ингээд баярлалаа ингээд төгсгөлийг хүртэл төвчээртэй байж үзэгчдийг маань хөндлөж одоо энэ орой болсон хойно бас энэ чухал асуудлаар одоо маш чухал үед их сайхан одоо тийм ээ авч хэрэгжүүлж болохоор таны мэдхүүн талаасаа соён гэгэрүүлэх талаасаа мөн тэгээд алсын харааг бас төвшүүлж өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. Ингээд дэлхийн түүхүүд одоо төслийн уран бүтээлчдийн багаас онцгойлон та бүхэндээ хүндэтгэлтэйгээр одоо баярлалж талархсан илэрхийлээ. Ингээд эрхэм хүндэт үзэгчдээ дэлхийн түүхүүд цувралын маань өнөөдрийн дугаар үгээр өндөрлөж байна. Мөн одоо үзэгчид та бүхэндээ би нэгдүгээр сувгаар бас хэлсэн. Үгээ энд давтаж хэлье. Дэлхийн түүхүүд цуврал маань өнөөдрийн хүртэл одоо 3 сизон буюу 3
улирлын 34 дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэсэн байх юм аа. Ингээд дугаараас дугаар болгонд байнгын үзэгчид, зорилттой үзэгчид та бүхнийхээ одоо урам мэлалгын үгээр уран бүтээлчид бид нэр ирч хүчээ авч улам одоо хичээж ажилласаар өнөөдрийг одоо хүрч ирсэн. Ингээд өнөөдрийн хэмжээнд бол Монголын үндэсний олон нийтийн телевиз гэлтгүй Монгол улстай телевизийн нэвтрүүлгийг сошиал дөрвөн сувг буюу Instagram, Twitter, YouTube, Facebook гэсэн сошиал сувгуудад одоо шинэ технологиг одоо нутагшуулсан ийм одоо төсөл болж байгаа гэдгийг бол энд хэлэхэд таатай байна. Ингээд дугаар болгоныг шимтэн үзэж 7 хоног болгоны даваа гарвыг одоо хүлээж байж бидэнтэй хамт одоо энэ орой болсон цагийг хамтдаа байдаг эрхэм үзэгч та бүхнээс ни одоо илүү одоо ийм одоо шагнал гэж одоо уран бүтээлч бидэрт байдаггүй юм. Ингээд эрх намрын одоо бас нэгэн шин даваа гарагт эргэн уулзын шин түүх, шин сэдв, шин бүтээлээр эргэн уулзъя гэдгийг хэлээ. Мөн төгсгөлд нь ганцхан одоо өгүүлбэр хэлхийг зөвшөөрнө. Ерөнхийдөө Монгол улсынхаа тогтвортой хөгжил, түүнчлэн хүний эрхийг дээр суурилсан хөгжлийн одоо эерэг чиг хандлагыг ялангуяа залуучуудаа хүргэх зорилготой дэлхийн түүхүүд бол анхлан гарч ирсэн. Мөн түүнээс гадна үзэгчид та бүхнийхээ хөгжлийн сэдвүүдэд одоо тодорхой хэмжээгээр соён гэгэрүүлэх ийм эрхэм үүрэг зорилготойгоор хараат бус бие даасан баримтат контент дээр одоо дамжуулж одоо хөгжлийн асуудал хандах ийм одоо бас шийдлийг эхлүүлснээр одоо дэлхийн түүхүүд төслийн уран бүтээлчид бид нар баяртай байдаг юм аа. Ингээд биднэрт одоо уран зориг мэлалгын үгийг байнга одоо өгж байсан эрхэм үзэгчид та бүхэндээ дахин баярлаж талархснаа илэрхийлье. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизэн одоо хоймроос үзэгч та бүхэндээ өнөөдрийн дугаарыг хүргэсэн сэтгүүлч Дэмчигийн Оюунчимэг баяртай үзэгчтэй эрх намар эргэн уулзцгаая.